누가 해? 다현이 시작한다. 어떤 이렇게 찐하대? 이거 자체가 잘 돼. 이렇게 찐하대? 와, 나 무슨 랩? 랩? 인더 하우스. 무슨 만화서 조력으로 가지 있었지? 저기서 쇼 받아놨어. 아, 받아놨어. 나 밑에 자가. 네. 자, 밑에 자가 저기가 왜? 아, 제가 그림 그리는 게 좋을 듯이 알죠? 아, 그래요? 영원히 믿을 수 있어요. 자키, 자키 했던 줄 코미디지? 아, 요런 것 봤어, 어떡하죠? 어떡해요? 아, 특시대 누구고요? 약 익승 억나가 여벌 예를 들면 나한테 걸린 거죠, 되게. 억나가 미치겠다. 요런 어쩌다 되게. 자, 오늘도 만나 흐트럭지 긴친 가리다. 이렇게 되신 거 төрсөн өдөр нь болсоога. За нэг төрсөн өдөр баярлалаа. За тэгээд энэ ари гоём гэрэгээрээ. Би бас нэг гинжинд бас нэг фемер маань нэг төрсөн өдрийн өмнө дөрмөрт бэлдсэн байсан юм. За, за. Бас явчих та. За, явчих, явчих. За, гинжиндээ төрсөн өдрийн мэндийг хүргэе. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж, бүгдгэр байсан нарам бишээж, гундаж удсан цэцгүүд өндөж, гэрэл гэгээтэй амт чи иржээ. Төрсөн өдрийн мэндийг. Цайны ганцаа явлаа шүү. Нүдэ анх юм зүгээр фем сонсож байгаа. Сонгочдоо баярлаа. Камертон чиний төрс өдөр дуулаа. Нөгөө чигээ бүрдээ. Чи чин баярын өдөр. Чи тоо. Чи чинь үнэн шиг. Чамайг тоосон гарбаа шатаж шүү. За өнөөдөр нэвтрүүлэг маань бас бидэртээ бас анх удаа биш. Ерөнхийдөө бас байнгын хамтардаг газруудын нэг. Херман дэлгүүр дээрээс явж байна. Манай рэпер хүсэл манаас энэ дэлгүүрийг хажуугаар нь ажилладаг. Үг хэлэхгүй мө. Яаж мессеж болтгоо бичлээ гэвэл тэр утсан уушаад хүсэл ингээд үгэд хэлээ. Ямаш тийм. Нөгөө нэг үг хэлэхгүй бол захиаж гисэн бичээж гэдэг шүү дээ. Лай юм байна. Зайпра. Тэрунаас дэлгүүрээр нь хийсэн тэгээд. Тэг маа нэвтрүүлэг ер нь эмхтэн хүн ярих хүмүүс дуртай байдэ. Тэгэл та дайлиг эхлэе. Тэгэл та гэж. Олны танил гэдэг нь Монгол зөө. Яг ингээд гурван дуртай эмхтэйг хэлгийвэл санти өгөх үү? За би одоо энэ цуснаар аа. Дуртай эмхтэй хэлгийвэл ямар эсвэл ээж найз, эгч найз, эсвэл манай тэр найз минь юм байгаа. Тэгэхээр сайхан эмхтэй шүү гэдэг утгаар биш шүү. А биш. Ер нь бол нэг те. Тэр сайхан эмхтэй ирээд санти гэвэл бас тэ. Наач зоргоогоос эхлэх асуулт. Зоргоо бол энэ нэгэн шариг байл, шалэг барийн нөхөр байл. Сайн. Хин байх вэ? Шууд талгад орч байгаа гурав. Тэр дайчгуудаа тэр. Тэгэл одоо манай ардын жүжигч сувдгаа байна. Үй үйээс аваад биш гэдэг. Ардын дуучин долгаргүй байна. Одоо миний хань байна да. Оо катасик авчаа. Одоо үнэнгээл хэлээ нэр. Энэ катасик биш. Энэ айгүй сони ачлаа. Манай хүсэл. Гэс уцаараа мессеж өчөөд иш. Таарт гороо ивтгээ мессеж. За юу юм бэ гэдэг хүний нэрээ. Таалагд гороо. Гэтэ яг тануул хэллээ. Өтөр гэж юм гэнэ. Юу бол яг үнэнгээл хэллээ нэрээ. За хүсэл би эхлэх хэл юм үслээ. За би гар бараг ингээд болох. Хайш тань пиво пиво. Ача та. Ари нойд аруул бараг цацчихаар байш. Мэрэний чи байна уу? Аа. Би харуулж байна. Бас харж авдаг юм хэвчээд байна шүү дээ. Байлгүй яах вэ? Жүжигчин төлгөө. За. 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 Гурван өхний анх маа. А за. Сайхан өгөн шүү дээ, тий. За, кивигийн одоо байт юм уу хааш? Байдг юм уу? Киви аги. Ирээдүйд ер нь айхны үгүй юу гэж. Энэ Монголд л үзэрэй гэсэн тий. Энэ гуравтай ингээд юм болгүй л болно шүү дээ. Энэ гуравтай бүр тэр намайг савх гэдэг юм аа. Бараг сонгоод байгаа. Өөрөө бараг сонгож аваад байгаа юм аа. Нэрээ төвшүүлж өгөөд. Харж явдсан шүү л гэж хэлж байгаа. Тий. За. Харж явдсан шүү. Мөрөөдөлтөө дарж явдсан шүү. Төсөөлтөө тий. Тий. Ер нь тийш тий. За. Ер нь тийм шүү. За үстэй. Манай хүсэл нэг төр дөрв дэлгүүрээ ахаа. Дөрв томга тариулсан юм шиг. Шүү нарын дотор. Эхтэй яг
яг яг. Манай хүсэлтээр уучлаад асуугаад байсан шүү дээ. Тоо. Орё гэж бодоагүй гинт орсон тий. Гинжгээс л орсон тий. NMN лүү рэпер билээ билүү тийм үнэн л даа NMN гэдэг лүү NMN гэдэг NMN NMN тийм Steam Shady тийм тэгээд анхны өгч анхны жижигч за аа тийм шүү бас тийм гавас ди аа тийм өгч барин өөрөө чи ах гэхээр биш үү Антон бол тэгэх байх. Тэгээд одоо урд нь гэдэг яг тэгж бодож байгааг асуулт юм яг юу? Бидсэн бодохгүй гэж байна. Хин зэв үн тэ драмын отгогч. Отгогч уусаас цагтаач зэв үн байсан одоо ч зэв үн тэ. Яг ямар зэв үн гэдгийг шууд хэллээ. Зэв үн тэ аюултай харилцаа гэж. Аюултай аюултай харилцаа. Тэгэл уусаа аюултай харилцаа чи тэгэл аюултай эс. Өргөстэй цэцэг. Бош юу нэг уучралтын асуулт нь өөрөө аюултай асуулт. Маш аюултай. Гэр бүл маргаан тарихаар асуулт. Өргөстэй цэцэг юм байна те. За тэг арилахгүй тэгэл. Санаа зөв юм байна. Тэр нэлгүүр хаа гэж. За зэрэгөө. Манайх ч одоо манайх чи энэ гэж. Миний гараш удаа. За за. Туя. Аа за. Манай тавцгандагийн. Аа за. Тэгээ ч одоо бас л. Хоёрч бас дараагийн дугаар таарна шүү дээ. За. Тийм. Аа орхон асахгүй. Аа. Даваг ил гээ. Аа. Орон сатаг хөлөө. Тэгээд маш ихч хулан. Тийм шүү. Аа, бас тийм шүү гэсэн. Сайн хулан. За, нэг нь. За, нэг нь одоо. Ана одгир л байна. Аа. Тийм тий. Бас л нэг ахах бах та. Тэгээд ахаад ийг хэлсэн. Бари суудалд тавьчихсан байхгүй дээ. А тэгэл ихтэй тийм эцэг тоглох юм тоглоно. Тэгэл болж өгдөг үү? Дүчдэг дүү бүлэг. Тэгэл тавьж өгдөг үү? Орой ичтэй. Би бас сошиал краш гэсэн үгтэй юм бол тийм амгтэй. Тийм. Яг энэ олон краш байгаа гэхдээ яг Энэ удаад 3-ыг хэлэх боломжтой байна. Топ. Шигшиг бол. Тий. За, кивигийн намуна. За. За, хөвхөн байгаа. Тийм ээ. Намуна хэлээ гэж дууслаа. Урагны нөгөө сол анхма хоёрын нөтгөн нэмлээ. Аль сол анхма нэг. Ану. Ану тий. Тийм. Урагны ану байна. Ану ану. А тийм. Ану маа байна. За. Өөр чин за туяа байна да. Ма танаа кэн тоглолдог. За за. Сайн гоо хоёр дахь гоо. Энэ гоолтаас. Хайтаа шүү. Хоёр цаг баяр. Юу яаж вэ шүү дээ. Сэт зургагийн шаардлын нэгээр туяа. Батгдсан таагаар өдрөө. Миний хувьд бол Жаки байна. Оронтой нэцгүй. Зургаа гайгүй байна. За. Эгэ боруу ярьж байгаа шүү. Эд хүртээ юу хэлээ гэдэг. За эхлээд юу түрүү бас ажил төрөл байгаа шүү. Ажиллаа тий. Манай хоёр хүн манайс кино уу. Өөс. За тоог ий. За тий сая нөгөө нэг энэ зун чинь сүргийг зургийг аваад дууссан сүрг киноны. За. Цуурлаар манара ер нь нэг 5 кино хийнэ гэж төлөвлөснээ. Одоо хоёр дахь руу нь орж байна. За бас эп яах найруулж байгаа. Вөө. Эп яах тэгээ мөөгийн интер маань продюсер хийгээд явж байгаа. Тэгрэж гинөө гэдэг олагтай киноны зохиол, зохиолын задлын юм дээр суугаад дууссан. За тэгээл нэг хитэн номтой зурлалтаал хитэн кинотойгоо зурлалтаа саяхан сүргийнхаа өөсдгийг цацсан. Тэгээ одоо дээд айлынхаа зураг авалт руу орох гээд. Тэгэл очих. За. Гоё. Садн нэртэй те. Сүрэг дээд айл. Аа миний нэрийг асуусан байна. Айгу. Миний нэр та. Миний нэр ч бас одоо. За. Нэр юу гэсэн үг юм? Юу н? Одоо чиний өөрийн чинь нэр юу вэ? Мегмут тогтох штэ. Аа тий. Тэгээд төр тоогийл. Тэгэл тань ойр сонсооч нь тайсны нэр юм. Нийтлийн нэр багхгүй. Рэпер.
Бүгд яасан Себастьян гэж. Эмс нэр наа. Себастьян гэдэг нэр хаанаас гараад ирсэн юм бол? Тэр одоо өөртөө л өгсөндөө хэрэг юм. Себастьян гэдэг. Аа баяса. Аа Себастьян гэж одоо хүмүүс. Себастьян чинь нөгөө нэг юу үздэ? Уг нь бол Себастьян чи дээ. Итал киноны гоё юм. Дүр. Одоо хамгийн гол дүр Себастьян шүү дээ. Энэ бол. Тийм байх. Ариэл гэдэг нөгөө нэг хөглөг нэг ч нэг. Хавчу. Тэрний хавчи чи Себастьян гэдэг шүү дээ. Бас тий. Бас адилхан ч юм уу. Нөгөө Себастьян чи гэдэг би бас нэтрүүлэг зөндөө ярьсан юм дээ. Битэрс нөгөө нөгөө X comment гээд ондуур нь хөдөлдөг ус. Тэгэхэд би хөтлөх зоргоо барь гэж өөртөө сонгошул яваарэ гэж бас ярьсан. Тэгсэн чи би хөтлөх Себастьян байна гэж хийж аваагүй байхгүй. Аа яг өөрөөр нь асуухгүй. Эсвэл анаа гэж. Тэгээ бас та чи одоо баясаа гэж таних байхад үгснээ чи Себастьян гэж. Тэгээд тэр нэр нь тогтчих яасан. Нэг нэг юм. Би чи Санти гэд нэртэн шүү дээ. Тэний нэг юм шүү дээ. Мамбо. Сантиго мөнис. Сантиго мөнис сүүлэн бөгч. Тий. Тий. Угаасаа хөлн бүгд толох дуртай байсан. Тэгэл бүгд нэг нэг нэртэй. Би чинь тэгээ Санти гэх нэр яваал тэгэл. Тэгэл яасан шүү дээ. Би чи одоо хөлн бүгд тоглолдог. Жак. Жанчуас одоо үүдэлтэй. Жак. Тэр нь бас гадаад нэртэй Монгол хүн ч угаасаа төвд нэртэй байдаг. Нэг юм явуулсан шүү дээ. Баг үнэ. Заавал төвд нэртэй. Юу нэг гадаад нэртэй биш дээ. Юу нас үүдний гадаад нэртэй хөрхөө шортны гадаад нэр биш талсан дээ. Жак. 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 Жанчуас бүгд ч одоо бод гал гэсэн үг шүү дээ. Тийм, бодлол гэсэн үг. Нөгөө санжаа байгаа шүү дээ. Санжаа гэдэг чинь бурхан гэсэн үг. Аа. Тийм үү? Чи бас шашны сургуулийн 2 жил сурч. Аа, тийм тийм. Маа санжаа чи бурханы гэсэн юм уу? Тийм шүү дээ, бурхан гэсэн нэртэй шүү дээ. За, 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 за. Өөр бурхны нэртэй хүн байгаа билээ чи. Баггүй юм шиг чинь. Гариг маргийн л нэртэй нэг төөрц. Ашиглаа сайхан одоо нөгөө киног ярил та. Тийм. За. Тэгээ одоо тавчгандаа гэдэг кино байсан. Контент юм да. IPTV тавьсан. Тэгээд дан монологоор бүтсэн ерөөсө дан одоо 60 минутын турш дан монолог гэдэг одоо хийцэн яг тийм их юм аанх одоо Франц дүүссэн тийм стил байхгүй та хэдэн докюментари турш үзтэг шиг л юм да тийм тэгэл Францаас одоо тэндээс одоо үүсээд л тэгэл Оросд Украинд айгүй ирчих авсан тийм одоо жанр дүүнээр бас айгүй хүчтэй шүү дүүн энэ монолог гэж юу юм бол тэр амархнаар өөрөө өөртөө ярих юм тий монлог гэдэг чи одоо гарын 5 хоног кинонд шагдаар чи юу хийчихвэ тодор хараа ярьдээс тэр айгүй айгүй тий ер нь юу л хийгээд тэр шиг нэг хаа дотроо ингээ гаднаа өөр юм бодож идсэн дотроо ингээ өөр бодолтой үү тэр нь одоо ил гарч байгаа тийм хийцэн шүү дээ тэр үү одоо өөр юм бодсон сууж байгаа нэр манай цаг хин 3 тий бид л чи хөтрөлхийн цаг яадаг вэ тий энэ Тэр танд өлтөрч хаа дугайг болов гэдэг. Тэгээ би бас товчхон дахин нэг үз айгу гоё нэг өрмөц тим. Ярсаа өмнө үзэж байгаагүй. Товчхондоо бол өмнө үзсэйгөө нэг шийдлээсэн. За баярлалаа. Яг үндэ нөгөө хүн ингээл үгээр юм хэлж байгаа ч гэсэн. Цаана юм бодож идэг. Тэр бодлыг ингээд шууд гаргаж өгсөн бэлтэй. Тий. Яг комеди үүс бид нар ч бас нөгөө энэ даавс гэдээ бас нэг цогтой жижиг байна нээлж нэг хийсэн. Тэгэл Тэрний араас одоо гэж зохицож байгаа юм нэмэх харамтлаар ороод мань хоёрын очихын доороо ороод тэмрүүл төлөвлөгөөтэй байлаа да энэ жилийн хувьд. За манай хоёрыг юби комеди юу вэ? Ойр тоглолт нөгөө үзэх үүсгэх нэстэй хүмүүс сагаад болж байгаа. Комеди зүрүү ер сагаад байна. Пив нэг огцом хийдэг шүү дээ. Ер чинь сагаад. Гүнлээ ахын нөгөө цэцгэлүүлж явуудаг гэдэг чинь тийм ээ. Цэцгэлээ л байх гэдэг чинь. Комеди бол гоё юм уу тийм. Ер нь бол тайцсан дээр. Тийм маа нөгөө тоглолт. Тий, тогтмол яг 7-ын тоглолтууд яг явж байгаа. Тэгээ нэг хязгаартай байдг болохоор үүднээс нь хүмүүсээс буцаад нь гэсэн тий. Тий, угаасаа шопигоос тий. Бас энэ ковидын нөхцөл байдал болохоор бас хайцсангүй нэг бүр битүү хасаахгүй байгаа тий. Тий, ер нь тав хагас өдр ер нь бол сайн байгаа. Комеди бол тэгэл явж байгаа. Битүүрээс шинэ жок мок юм аа. Ши өдр болгон тоглоод нүгөө. Ер нь 4 3 хас 3-т 4-т 5-т хасаа гэдэг 7-ын 4 удаа. Сая бас нэг бас онцгой онцгой тоглолтууд бас явагдаж байгаа. Би бас нэг Jack Knight гэдэг нэг тоглолт хийж үзсэн. Тий, ер нь бол яг special бас биш. Гэхдээ ер нь бол жоохон төгөхөр хараг төгөхөөр гэж тий. Гой болсон. Ярьсан. 11 сарын сүүлээр бас нэг дахиж хийх бодож байгаа. Одоо бас манай B-ийн special бас 11 сарын 11, 12, 13-нд бас болох гэж байгаа. Аа, B-ийн special. Тий, одоогоор манайхнаар team санамтай. Сая бас нэг 11 сарын 1-нд нэг 16-аас дээш насныхандаа зориулсан. Тийм алкохолгүй тийм комеди яс. На баяра хоочин гэж. Санаа одоо ингэдэг. Одоо ингээл панчны нэмэгдлэн тэр гэж ордгоо. Одоо цалин.
Ванчны нэмэгдлөө. Одоо энэ их арай хүн нэлгчлээ энэ төр гэдэг. Тийм багхгүй. Яг шодог. Нэг шодог гэж тэгдэггүй. Нэг гар хөтлөний нэлгээд араас нь үзгчтэй гэж хаха амраагаад. Яг тань таав гэдэг. Яг их гарах үстэй. Яг их гарах. Монсаа хамаагүй амраасны цайлан гэж. Супер хотонч гарсан энгийн шинэ комедиан ч гарсан. Ер нь тэгэл бүгд яг гэж байна. Цайлан уу? Тийм. Тэгэж байна. Одоо нэг жишээ рүү орцсон байна. Тийм. Бид нар ч одоо чи нэг гэдэгс. Одоо ингээл тайсны тоглолт нь бол тэгэл тэр тоглолтын дээр илүү одоо оролцоотой тий. Одоо хүн амт энэ л гэж ярих юм бол бас цалин байл нэмэгдэлтэй. Ой бас урамшуулад шүү дээ. Урамшууллын систем юм уу? Аа яа. Аа яа. Манайхан талаар юу л юм бэлээ. Одоо нэг 7 хоногт би яг тоглолтуудаа гарах нь бол нэг актер өөрчлөлтгөө. Яг өөрөө нөгөө нэг спешиал тоглолтоо ч юм уу хийгээ. Тэр мөнгөө өөрөө бүгд яана шүү дээ. Ер нь бол клубтэйгээ хуваа тохирол явчихсан. Аа тий. Тий хуваа ярьт юм лээ. Одоо энэ ч нэг зүгээр гарааны цалин авах шүү дээ. Аа. Тэгээ нэг ямарчсан үзэгчдээ бас баярлж байгаагаас хэлэх хэрэгтэй хаа. Амар мөн мөргөж байгаа камер явахаар цаа камер солилтоо болчихлоо. Аа үзэгчдээ баярлалаа. Сайн яг микрофон ирэхээс өмнө бол хамгийн бохир юм яг аль нь гэсэн. Аль нь талц залчихгүй. Нэг дөрөлт ич. Яг чи дөрөлт ирв. Тэгээ би нэг миний нэс нь жоохон өөрчлөгдөд байна уу да. Чи эргээд бас хэвэнд орно аа гэдэгхгүй тийм. Садар чак гэсэн. Уусгаж орно аа гэдэг. Садар чак гэсэн сануурт нь чак. Чи дөрөний хараад байлаа чи. Буцаа. Чак юу цаа туу орчээ гэдэг. Энэгээр тас гэн. Мэн нэг уусгаж орно гэлд орохоор цаас. Тэгээ Жаки битэр нэр клуб гэснээс ус. Клуб тэр хамгийн дотны сайн найзууд. Аа. Ер нь битэр. Цэхрон давах уу? Цэхрон давай. Ягаад битэрийг ярьсан чи цэхрон даас. Айгуу. Жаки битэр их цас цэхр. Тэр давах уу? Цэхрийг дотны гэсэн чи цэхрон давай. Цэхрон давай. Өгөөд тох. Тэр байна уу? Цаавраа юу ч юм нэ та. Аа за. Гэвч тээ. Энэ их гой ундаа үлээ. Цэхрон давай. За ингэ таарт татна яасан гээ. Тэр яг одоо шинэ жил болох гэж тийм. Ер нь бол яг клуб би яг шинэ жил үеэр гэрээ хийсэн юм аа. 12 сарын 5-нд авах гэрээгээ. Бас клубийнхаа нэг рекордыг эзэмшсэн. Яг нэг сар тайсан дээр гараад гэрээ хийсэн. Тэг хамгийн хурдан одоо. Хамгийн хурдан гэсэн утга. Өмнөх рекордыг яг содоо эзэмшдэг байсан гэсэн. Эзэмшдэг байсан. Яг 6 сар болоод одоо ингэ шууд тайз руу. Тэг үнэн тайз руу авах гэж авдаг гэж. Аа. Жигхэн нь шүү дээ. Тайзан дээр одоо ингэ гарч үзэх нь шүү дээ. Тэгээ чи шоунд дээр гараад тэгээ ингээд хэдийн хугацааны дараа гэрээ хийх гэдэг тийм 2 жил мэл явцсан ч юм байна. Ер нь жигэлсэн л гэсэн үг шүү дээ. Тэгээ 12 сарын 5-нд ороод тэр үед чи яг би чи шинэ жилийн халтур ер нь хийдэг. 31 өдөр 31 шинэ жил хөтөлдөг тийм. Аа. Энэ Жаки найз маань надтай хамт хоёу тань. Би чи Сантигаас инспирэшн аваад. Тийм. Энэ хүн ингэж 12 сар тийм. Хүн хийж болох юм байна. 31 өдөр 31 өдөр шинэ жил хөтлөж чинь. Би нэг юм бодъё гэд. Би чи ажиллаж шүлээ аваад. Нэг сарын шүлээ аваад. Би хэлсэн. За чи сарын шүлээ авах шүү. Чи одоо ажилласан сарын цалин хүлээхгүй чи. Цүм бай гэдэг тийм. Ань тэгсэн гэсэн чи манай хүн яалаа тэгээд. 2 шинэ жилийн цахил аваад. Зарай чи юу биш. Бүтэн сар явж байгаа чи. Би 3 хэлсэн яг. Тийм го. 3 шинэ жил. Зарай 2 биш ээ 3 шүү. Өдөрт 2 шинэ жил хөтлөх юм байна уу? Байсан уу? Үгүй юу. Тийм. Байлгүй. Эфэм байхад би өдөрт Нэг өдөр өдөр 2 шинжил байсан юу? Байсан байсан. Яг өдөр нь хөтлөөд орон нь хөтлөөд яг тийм 2 шинжил байсан. Гэтэ ховор өстэй. Ховор. Гэтэ хөтлөгч нар ховорлтоо өгөр хийсэн. Тийм өдөрт нэг л авдаг байхгүй юу? Дууч дууштай бүх арга хэмжээлэр дууч дууч яваад гэж. Тэгээд дууцтаасаа бас баг баг авчиж байгаа байхгүй юу? Яг үнэн шүү дээ. Тийм. Дууцт орж ирэл өмнө хамтлагийн гэдэг. Та нар одоо бидрийг төрөөслөж байгаа бол бас ойлго. Тэ? Тэнгүүтээ бас тэрийг багсан махсан гэх газар яа, тэ? Өдөр чинь тана найрыг авч явж чинь тэр орой чинь. Тийм шүү дээ. Хамгийн сүүлд нэг цохиулаад харьд чинь согтуу байна. Чи биш та. Мааг. Тэр нүд гөхрөстэй ямар ч цалингаа нэг болоо. Цалингийнхаа нэг бол талаар нь мөсүс тавиад тэгээд юм уу гац тэ. Маа, сантигийн одоо үнлэмж нь дунджуу үнтэй дээр орох уу дуусах уу хамгийн анх хамгийн анх би 200 мянга хөтлөгсөн юм байна. За. Одоо л 2 цай явсан. Энэ бол биткойны үзүүлэлт шүү. Start from bottom now яа хийв гэдэг шиг юм байна. 2 цай хөтлөлт. Одоо комеди гэдэг болсон болохоор бас хөтөлбөр нэмээд байна. За. Тэгээ ихэнд нь ингээд 30 минут комеди ярьж чинь. За дээр нь би нэг мамбо хийдэг өгөх тайснаас шууд нэг хоцорсон юм руу ярьж мэрдэг юм аа те. Мамбо хийж чинь хөтөлбөр ер нь ихтэй. Яг тийм. Яг их санд болгодог давуу хөтлөгч шүү дээ. Тэгээд давуу хөтлөгч. Ганцаараач бараг аваа явцсан ч болно.
За давуу тал нь их юм байна. Сантиг одоо өөрөө ярьчихъя. За тийм нэрэ. Хөтлөгч шүү дээ. Тий, шинэ жил байна. Миний Санти FM гэ пэйж руу холбогдорой. Санти бол ойлгомжтой давуу талууд нь тэгээ бүгд дээр мэдчихэж шүү дээ. Найрыг бол тэгээ уйтай ахгүй юм шүү. Тэгээ юу найрыг сайхан аваа юм да. Тэгээ захирлынх нь ихнэрийг авч аваад буруутсан үе би. Үе буруу ярьчихсан. Өөр юм ярь. Очрлын юм. Юу юм бэ? Гадны байгууллага байгуулах дээр би бас их тохирдог шүү. Гэдгээ хэлчихье. Тэгээд англиар хайлт англиар хөтлөцдөг. Тий, нэг тийм байгаа. Оросоор бас хоёр үг хэлнэ. Шнамин готон. Тий, тийм байгаа. Тэгээд тийм офис шинжилүүд бас илүү тохирдог. Гэхдээ сүүлийн үед нуурднаас хойш бас хаяа хаяа инеттэй нэрвэл ярьчих гэдэг болсон байлээ. Тий. Тий, тэгээд ер нь ур чадвар өссөн байлээ. За баярлалаа. За баярлалаа. Юус манай бүхэн одоо шинжилээр яриарэ. Өрийг хийх нэг болсаа. Үс нэрээ яг тогломч грэйпер юм уу? Үгүй. А би санти үрдсэн шүү дээ. Тий. Хотлоо ярьж байгаа баг хэлчихгүй маа тэгээд. Грэйпер болж байгаа баг юм уу? Би шууд хэвээ. Таны тэгээ гал энэ хайр юм тий. Шууд хэрэг. Тийм яг шүнийн толд орж байгаа юм шиг. Яг нэг буудлаа авцсан яг хэлчихсэн чинь тий. За хувцас тайлаа гэсэн хаалхан зөв юм шиг л 58 гэх. Маш уралгийн чи одоо ер нь тоглолт хийхгүй тий. Энэ хөл ер нь. Лав угаас тайзыч хорцсон байна. Тэгэл манайх л угаас тоглолт хийх түүз бол X түүз бол хийхэ болдгоо бүр зарлсан шүү дээ 4 жил юм. Тэгэл хост бичээ тий. Тий. Тэгэл солиот их гээл кино руу ороод. Тэгэл ер нь одоо бүтцэн бүтэл хийж байгаа гээл. Сайн нэг мэдээ гаргацсан нөө. Бурлаг спорт одоо бүх юмыг нээчлээ гээд нэг тий яваад шүү дээ. Тэр одоо театр наадар чинь 50% таа бас. Театр ч бас эвгүй л дээ. Театр эвгүй юм. Угаас 50% таа гисэн байхад сайн кинонууд гадна дотны кино гэсэн ч одоо тэгээд нөгөө 50%-ийнхэн дүүргэлтэнд хүрэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Би эцэг эхчүүд нөгөө хүүхдүүдээ театр ч угаас үндсэн бүрдүүлж байгаа 80% залуучд юм чинь. Тэгэл ээж аауд яах юм ковидын үед бити яваал нэг тийм газар явмаа гэхэл тэгэл ингэж дээ. Тэгэл одоо хөрх юм ойднууд тэгээд манисын насных нь үзэж байгаа байхгүй шүү дээ. Одоо энэ ковидээр бол би л одоо маш нэг юу төлөөсгэ кино хийж ирсэн. Төлөөс чи нэг 17 оноос тэгэл ерөөс тав цавчулж ирсэн. Тэрсэн шууд. Тэр киноны төлөөс байсан билээ гэсэн үг. Гэтэ юугаа олцсон. Төлөөс өгөөд төлөөс кинонд ашигга ашигруу орцсон байсан юм аа. Тэгэл яг илүү олж болох байсан. А тий. Тэгэл 17 оноос тасарсан. Тий урлаг ер нь бол хэцүүлнэ шүү дээ. Би жишээ нь одоо ингээд шинэ жилээр нэг 40 сая төгрөг хийчихдэг. Яг тэрүүгээрээ хийчих юм болов гэж байрал эзэнт займар үнтэй. Тэгэж аки. Тэгээ нэр максим мэдж байгаа. Тэгээд нэг тэгсэн чи 2 жил шинжил байхгүй. Тий. Тэгээ одоо нэг 80 сая байх. Над руу нэг залгаад. Тэгээ байраа жижигрүүлээ 2 өрөө болгоод 1 өрөө болгоод одоо Монгол хэрэг тамдирчих. Одоо энэ жил болохгүй бол тэгээ нэг хажуу өрөө төрүүлсэн. Байр дэмжигэр доошлоод байгаа хэрэг тий. Өс тэгж байна тий. Тэгж байна. За бүр тэгээд одоо 5 жил болохгүй бол талбаар одоо 1 сарын 1-нд одоо ингэж манай рок попын гэж 1 сарын 1-нд бизнес солиотхийг гаргах гээл яг энэ солиос явж ирсэн. Тэгэл рок попын ингэж зөрж байгаа гэж. Тэгэ шүү. Хамтсан уу тий. За юу явж амрыг тий. Малта явж амрыг маврыг гэсэн манайхсан. 12 сар жага ядарсан хүмүүс байгаа гэж тий. 12 сар ч ядардаг шүү тий. Тэгээ ядардаг ханад манад дунд нь хөрөх юм бол тэгээ бүр хямраад яах юм бэ хөдөлгч нар бүр яах хөдөлгч нар чинь тэгээ ялаг байгаад ингээд 23 цаг тасалдгүй ярьж байгаа болохоор тийм үнхээр хэцүү шүү нэрээ. Би ч бас FM-с гараад FM-дээс ус юм уу? Эс тэгээ 104.5 тэгээд 104. Тэгээд аваас өмнө нөгөө чи чинь нөгөө ахаа гэдэг од гэрэл намайг ахаа гэх юм чи тэр үе явахгүй. Тэгээд 104.5. А заага. Заага. Та. Тэгээд зүг айгүй шинэ жил хөдөлдөг. Тэгэл шинэ жил байгууллагын шинэ жил мэл айгүйх очиж хөтэлдэг. Тэгэл машины хойтлын хоёр суудлын нэг юм бариулж тэрэн дээр хоёр янзын костюм тогтчихсон. Тэгэл хэвээ нэгэн дээр нь ороод ингээл зарим дээр нь очиод дуулчихна бас. Өө цаа. Тэгэл хямраадаг байсан. Тэгэл бас нэг илүү юу та. Тэгээ одоо ингээд бодоод итгэ яаж болгодог байсан юм бол тэр төгжрэл тэр утаа тэгэл залуу хүний л одоо тэгэл FM байсан тэгэл яг мөнгөний төлөө л явдаг байсан л та. FM-ийн цалинч амар баг штэ. Тэ? Миний гайг байсан юм уу? Тийм. Айгүй баг тэгэл халтуур хараад мөнгө олдог байсан. Хоёр пиджак биш нэг л пиджак үлддэг байсан. Тэр наах их тэгэл яг хөдлөж явах дуцдагураад нэг пиджак ин доторх хавцсан хавцаг өгч. Тийм нэр хэнцүү хэнцүү байхгүй. Халууцгүй нэ миний төгөө зүгээр ягэл. Оо яг энэ төтөг шиг тэ. Гэтэ зүгээр юм ханцуутай байдаг байсан би.
хоёр цагаан замсны хамт суу. Дотор нь юм байхгүй тэр амар ууж идэж байгаа зал руу шоронгот амар халуун. Зөвхөн юм. Тэгэл хамцуутай байдаг гэсэн. Хамцуу бугуувчгээд бугуувчгээд хийчихдэг. Авар. Тэгээд энэ цар цохгүй энэгүүрээ юм чинь. Би зүгээр подолоктай тэгсэн мэтлэн хүмүүс тэрийг анзаардгүй. Энд чинь подолокны зах, энд чинь костюмны хамцуу цагаан хамцуу харагдаад байхад анзаардгүй л гэсэн. Феми хөтлөгчийн нөө шинжил хөтлөгт аваа тал байж байна. Одоо нэг одоо зөөр нэг шинжил нээлтэн дээр нэг шүлэг хараад уншаад байдсан шүү дээ. Бид нар болохоор одоо шууд явчихна. Феми нэг баахан шүлэгтэй. Шууд ингээд хонгоор тавиад шууд тэрж шууд явж байгаа юм. Тэгэл сүйдээ атмосферийн зал руу ороод тэгэл энэ ямар алх байгуулга байна уу, бужигнуулах юм байна уу, эднэр зодтолдог хамт олон байна уу, яад гэж зүгээр ингээд мэддэг болцоо гэдэг чинь. Тэгэл атмосферийн аваал пак гэл юугаар эхлэх юм, эх орны шүлгээр эхлэх юм уу, шинэ жилийн шүлгээр эхлэх юм уу гэх эмгтээчүүдийг нь магтгав. Ингээл хараал 80% нь эмгтээчүүд ах юм бол ертөнцийн гоо үзгэснэ гэл тэгэл ингээл зал шүлэггүй эхлэнэ гэж би бол шүлэггүй явд чи. Би шүлэггүй. Одоо тэгтээ шүлэг одоо ер нь бас эвгүй өвстэй. Би бас одоо шүлэгтэй байна. Жинжлээ шүлэггүй явсан. Аа тэгээд. Бас яриад штэ. Цаасан байцгаа нөгөө. Яа. За яг боддож жоох нохоо гэдэг гэж гадэр тэгтэй яг тэгэл энэ. Наа чи ингэдэг гэсэн юм. 1 2 3 эхлэе гэдэг. А тэр боо яг нэг ч хэлдэж штэ. Тий. А биш 8 бодо дургаа. 4 3 2 эхлэе гэсэн. Би ер нь бол брик бүжгээ гэх юм аа. Шууд хаснаа даалмал хийх. Бас бүжгээ юм уу? Би ч бас брик бүжгээ. Яа. Тэгээд даалмал хийгээд тэнгүүтэ шиг. Та сайн байцгаа. Хичээг мичээг зүгээр үү? Зүгээр. Тэ зүгээр. Аа зүгээр зүгээр. Зүгээр. Саад зүгээр. Өчрөд байдаг тэрөөсөө тийм байдгүй дээ. Окей. Энэ бол нэмэрийн юм байхгүй. Олон жил өмсөөр гараагаас бэлтгэлийн утас шиг болсон юм. Харин нэрэ. Нэрэ тий. Хэдэн гол туул тавиа. Цаг цаг болсон байх. Майкл Джексон мэгсэн тавиал хэлчихсэн. Трейлер нь трейлер тавиал. Тоштой хэцүү болч тий. Тэгэхээр шинэ жил болохсоор атла одоо тэгээд 19 оноор нэг шинэ жил тэгэл мартсан шүү дээ. 19 онд болж гинэ лээ тэгээд. Тэгээд энэ жил болохоо. Ара өглөөний өглөөний 6 цаг шинэ жил төлөвчсөн бэ. Христиан шинэ жил. 6 цаг. Тэгэл ариусаа арх барих байхгүй. Амар хүмүүс агайгаа цагтаа ирээл тэр хүмүүс нь орой 11 цаг зүгсэн ярьсалс гэхдээ шөнө ингэж байж байгаа л хараад ирсэн гэл. Амар гөрх шинэ жил. Тэгэл 6-аас эхлээд 10 өглөө 10 гэж тараа. Очрох гэж байх юм байна тий. Өглөө 10 гэхэд тараа. Тэр юу аймарт? Юу шинэ жил? Юу аймар юм бэ? Би нэг талбай одоо нэг он гардаг шинэ жил л шүү дээ тий. Төрийн шинэ жил гэдэг юм уу тий шүү дээ. Тэрийг хөтлөжсэн. Тэр чинь аймар хэцүү байл шүү дээ. Тий чи. Ирүү мөрөө зуураар аим хөөтэй тий. Тэгээ бас чичээ бас төвдлийн зэрэг гарч байгаа хүн чи бас нэг жоохон ганган байх хэрэгтэй байдаг тий. Догор ботинг ботингтэй. Ботинг ботингтэй тэгэл нэг юм чихэт шиг юм зүгэл тэгэл. За ойлгомжтой юм чи догор зүгээр годон хөтл юмс. Амар хэцүү байли. Бас жоохон ганган байх баймаар үди билээ гэдэг. Тэгэл полито политотой тий. Яа. Чанг шүү бүмсөл. Дууст бол 2 дууд ууцаа бууцж байгаа юм. Хөтлөгч нар бол арайш таар. Ирүү зуртал бас ярьж. Ирүү зуртал ярьж шиг байсан шүү. Жаки нэг шинэ жилээр одоо нэг комедигаа хийгээ явдаг штэ. Тий, яв штэ. Бүү хөө чи боо хөө хайр мар гэдэхүү. Тий, бас байхгүй. Байхгүй. Би ч нэг бас энэ сантыг хөтлөн шинэ жил дээр яваад очих гэдэг. Тэр юу н хамт явд юм дөө. Яг энэ тэнд очиод бас гоё авах зэрэгт бас байна уу? Байна. Тий, тий, мэдээж байна. Ашигтуд нас залуу хүмүүс ялангуяа тий. Тэгээ заримдаа бас ойлгохгүй юм ч байна. Байна. Тий. Нэг удаа нэг шинэ жил дээр өстө үнэхээр аавгүй тий. Ганц хоёрхон ширээн л нээс хоо хоо гэдэг инээж. Чи өөрөө өгөөгүй юм. Би ч удаа тэгээд өөрөөсөө өөх юм аа л өгдөл өгсөн л дээ. Санте араас гарч ирээд яг та нар комеди ойлгосон гэх тэгтээ ойлгох өдөр хэрнэ гэдэг нь тэгчихсэн. Тэгээд найз гараа яруу. Хамгийн гол нь яг комеди гэд явсан чинь бүх хүмүүс нь гараа явчихчих واخ. Үүдэн зурга авахгүй гэ тэ. Тэгээд нэг 3 өвөөтэй ингээд унаад үлдсэн тэгээд хөтлөгч дуучин 8 хүн баг уран бүтээлч нь тэр 3-аас илүү. Нөгөө гурвч нь тэгээд юу ч ярьдгийг ингээд 3 үзэгч 10 нөгөө гурвч хоорондоо юм яриас болсон юм. Нөгөө гурвч ахмад ажилтан. Тэгээ овоо нэг энийг шиг болсон ингээд харсан хоорондоо юм яриа. Яа яа. Тэгэхээр мен заа комеди ойлгодог цаг ирнэ ахнараа гэх тээ. Боочсон юм биби. Тэгээ ингээд цаг хугацаа ингээд явах тусам л илүү нэг ойлгодог хүмүүс илүү нэмэгдээд гарч байгаа даа. Тэгээ комеди гэсэн юм ингээд өөртөө өгшрээд байгаа юм чи. Тий я цагаан. Илүү фэмэос болж байна. Одоо нэг үеийнх нь тий ер нь сууж байгаа гэж ч аханд болцсон сууж байгаа шүү дээ. Нэрэл манай үеийнх нь ч одоо тэгэл хамт л одоо. Тэр хүмүүс ч манай үеийнх нь байсан биш үү?
одоо бодоод байх нэ. Миний хөксчүүл байсан шүү дээ. Нэр тийм байсан шүү дээ. Мамбо одоо яхиж хийх юм уу? Мамбо одоо хийхгүй одоо сагтагийн газар дахиж очимооргүй байна. Миний зураг байдсан шүү дээ. Яг зураг шүү дээ ер нь. Тэгэл ер нь мамбо зогсон шалтгаан ерөөсөө энэ шүү дээ. 10 жил мамбо хийлээ. FM-д 4 жил хийлээ. Одоо тэгэл нэг хүн рүү залгаад а байна уу гэнэ. За сан тийш хийсэн байгаа. Чи одоо үйд юм уу яах тийм. Үнэхээр шууд танигдээлээ. Өчигдрээ би чам руу залгаад а байна уу гэж. Ой за сан тий. Би завгүй байж хийсэн мэн. Би муха байдлаар ороод байгаа хөх тий. Өөрө буцаад сүүл рүү сүлд яг хийс юм аа. Тэгээд ялч ингээд залгасан хүн болгон таниад байгаа юм чи. Чингүү сант хил өвч штэ гэдэг тийм. Тэгснэ ингээд итгэж итгэж штэ. Чамаар тоглосон юм аа. Би өөрө мандат өгөө. Өөрө буцаад. Манай авто ярьсан нөгөө ч өөрө ап болж болоо. Тэгснэ яг гоё халдсан явжсэн чи. Чамаар ман боцсон юм аа гэж. Тэгээд хэдэн өдөр сэтгэлээр унаал тэгээд. Чамаар маам бацсан юм гээд. Чамаар маам бацсан юм гээд за тэгээ за open micro батата уулзъя да. Ер нь клуб руугаа явъя да. Өөр юм руу орё да гэж. Ер нь гол шалтгаан барыг тэр. Хоёр дахь удаа гэх юм бол тэгээ бас их асуудалтай шүү дээ маам боч. Тэгээ нэг хүнийг хохироогоод тэгээ 1000 хүнийг баясгадаг юм өтрөл юм бохоггүй. Тэр хохирсан хүн тэгээ зүгээр бохоггүй шүү дээ. Тэгэ шүү дээ. Дараа нь залган нинэ тэр яваална. Тэгээ нэг хүний нууц амрагийг бас барьж өгөөд. Нэг хүний бүр хараат уусан хараат гэдэг шиг одоо нэрээ гэрээд гэсэн гэрмэр нэрээ яг нууц амрагын ингээ байраад өгсөн тэр үний амьдралаар тоглолцсон. За тэгээд бас нэг одоо нэртэй дэлгүүр юм бас шошго нааж үн мөний нэмж зардаг нөхрийг бас барьж өгөөд. Аа. Ер нь мамбог би тэгээд нэг одоо сайн хийчих юм бол тэрнээсээ сайн эсвэл тэрнээс унгаач болохгүй гэсэн зарчимтай хийж байгаа болохоор яг л үнэн тоглоно тэгэл тэр. Тэгээ маш их асуудалтай ер нь их стресс орно. Чиний юутай ч нөгөө нэг төрүүний тий. Чагнахт хөрөмжтэй байх юм шиг. За тэгээд тий. Одоо тэгээд би бүр нэг одоо цагдаа магдаараа хүртэл тоглож байгаа судаач юм. Одоо нэг жижиг одоо цолтой цагдаа нар нь хурандаагаараа ингээд тоглож маглуулаад наа чи хашаа тамхи татсан бүр. Одоо тэд хурандаа олоо ярьж байгаа марж байгаа болж ярьж маяг. Тэгээд тангаргаа уншиг гэдгсэн чинь өдөөс уншиж машаал. Тэгээд дараа нь алуулсан. Тэгээд тоглоом байлаа танаа тэр цагдаа тоглоулаа ингэвэл тэгэл эргээд намаа дуудчих юм даа. Тэгээд зөндөө дуудчихсан баг тий. Зөндөө дуудчихсан. Уулын цагдаа нарын тоглолж байгаа шүү дээ. Тийм, тэгээд цахим юм хэрэгтэй тэмцэх газрын тэр одоо тэр цагдаатай баг танил болсон шүү дээ баг. Чи орд яагаад ирэхгүй байна гэж баг тэр цагдаа баг санаж манаад би чи нэг хүнээр тоглоулаа ирдэг байсан байхгүй шүү гэдэг. Амраа та хоёрыг бол цагдаа нар амдахгүй, та хоёр ч цагдаа нарыг амдахгүй. Тэгээд яг хаа мамбо ардаа их асуудалтай. Тий, тэгээд цайхан одоо тэгэл мамбо сан тийгээд урдаа нэг овг шиг нэртэй болоод ингэдэг өндөрсөн дөө. Одоо тэгэл гой комеди гайхал гоё юм тайзан дээр гоё комеди та дурлаа. Хитэн дугаар хитэн жилийн хугацаа 10 жил хийсэн. 10 жил хийсэн шүү дээ. Би чи FM-д 7 хоногт 2 удаа 5 өнөр тоглолтой. Тэгээ үржүүлээд үзэхээр баг Монголын хүмүүс дууссан юм шиг байна. Тэгэхээр чинь хаас яах вэ? Тэ. Хүчээр тэ. Айдаа. Цацаа тийшээс бид. Тэ. Өөрт юм яа тийг гэдэг. YouTube-д одоо байдаг шүү дээ. Тэ. Байж байдаг ш. Тэр нэг хоёул сайхан зодтолч хоёул кино үзчихээд гэдэг шиг үлээ. Хүлээ гамбай. Аа, хүлээ гамбай юу? Тэр яг миний дуртай юм шүү дээ. Тасганы овооны дор уулзсан өгшөө. Яагаад салхитгэн бэлэн байдэ юм аа? Зус ус арчих юм. Тэр өстой гоё дугаар тий. Хүлээ гамбай. За, хоёулаа сайн кино үзчихвэл чинь үлээ. Сүүлд гоёд тэнгист кино үзэж буудлаа орох уу гэсэн чинь. Үчи гэж ярьж ирсэн аа гэсэн. Цикр удаа хүмүүс дугаар тий. Энэ ер нь яг удаа явчих өгөхгүй тий. Тэр яах вэ? Татаж унаж байна. Тэр чинь бас цагдаа магдаа цэргүүн гэдэг. Юу вэ? Хүүлээ дээр чи. А тий, цэргүүн байдаг тий. Манай сотоо надаар мамбо би чи 100 сая төгрөгөөр мамбо авдаг байсан юм. Аха. Сотоогийн чанга дээр 100,000 авдаг. Тий, тэгсэн чинь ингээд сотоо битэр сүулт ингээд одоо Facebook мөхө солилцож байгаа шин. Тэгсэн чинь сотоо над бүр захиалж хийсэн бил ангийнхаа бүгдэр тавлуулаад. Аха. Тэнгүүт л би 100,000 хаасан бэ гэж. Сотоо дэс юм шиг байна. Яг энэ данс руу хийчээрэй гэсэн. За хичээл тараад хийнэ гэдэг. Хичээл нь удаан тарсан юм шиг байна. Чи яач баа өө. Бүх ширүүс 10 гараа ирсэн шүү баярлаа гэдэг сэтгэлээсээ би нэг чам. Аа хатуу тоглолтог ус бид нар найзуудынхаа нэг нэгнийхээ утсыг бүр ямар ч өстө жинхэн завтай. Зарын газар очиод, сонины зарын газар очиод утсыг нөгөө тэгээд ямар ч хамаагүй зар тавьчих. Аа. Ингэн тэг ин ийм тийм гэдэг. Тэгээд утсыг нөгөөд мөнгөнд төлчих нь шүү дээ бүр. Яа. Тэгээд зараа ингэ. Сав массаж хэ
нөгөө төрөө уцсаад хүмүүс одоо тэгэж л өгнө шүү дээ. Уу яан зан зэр өгнө юу аа гэрээр очиж массаж хийм юм гэсэн шиг тийм. Тэгээ нөгөө хүмүүс чинь тэр лөө уцтал чи юм. Бодлого өг юм уу гэсэн чи тийм ээ массаж яаг гэж ажилтаа болоо. Уур массаж чи гацан нээж мэдэх үү дээ. Баяр цаас хийгээд явчихгүй цаашаа массажлаа гэв чи. Бүр тэр бомбто болцсон юм ий найз баярж юм биш. Айгу хата тоо болчихсон. Тэгээ би ингэж бодчихлоо. Хотын төд нэг өрөө байр түрээс төлнө гэд. Аа. Төлбөрийг сар сард нь авна гэл тэр зарлалт хүмүүс айн байр. Аа. А тийш тоглолоо. Тий. Хүмүүс өөр. Аа. Үцэн баруун унтарч л ярь нэр. Би нэг зэн дээр чимээг байж ахгүй тий. Яг бай ярэх гэсэн. Өөр зүгээр орж ирчих. Би минийг ингээд хийдгээ. Тэг их хүмүүс жакера ямар хяр хийгээд байна гэх хүмүүс бороо ойлгоод таш. Яг хайртай нэг зүйл. За зинхэр ундаа багш. Тэр зинхэр ундаагаа толгочих таг. Чиний дурсан чинь дөрөвний дээр чагнах төхөр энэ. Заавал тэрийг нь яриулчих. Тэр дээр нэг юм байх юм байна. Тэрийг яриагаар ахаад бодогдох гэдэг. Аюу их чий асуув шүү дээ. Турсан байж тээ. Ягаад турах асуу? Эмэгтэй хүнээс асуу юм уу? Гүйгүй. Эхнэр хүүхэдтэй. Гүй харин эхнэр хүүхэдтэй гэж эхнэрээс асуу юм уу? Гүйгүй. Маань чи ингэсэн. Энэс насараа л бүдүү юу асууж. Зааг турж үзье гэж тал. Нэгдүгт, хоёрдугт 100 бас кинонд орох гэж. Тэгээ тэр нь тэр чи бас зөвхөн түүхэн жүг нь болохоор. Тэгээ бас тэр нь бас тэрэнд ч бас зориулж алс сураа. Түүхэнд бол яг 50 хүн байгаа юм биш. Гэхдээ таргуун хүн байж болно шүү дээ. Энэ бол Тэр нь бол таргуун байхгүй байх сүйлэхгүй шүү дээ. Заавал нэг уйлах гад. Тэгээд тэгэл их турыг гэж бодоол. Тэгэл ер нь өөртөө бас зорж үзье гэж бодоол. Тэгэл. Тэгээд богино хугацаанд байна тий. 24 байл. Хитгэн сайн хугацаанд байна. Гэтэл яг их жилээ тойрвол. Аа. Ковид ер нь гараал тэгэл за ер нь жоохон тасгал хийж эхлэгээл. Тэгэл аг сүүлийн яг нэг 3 сарын хугацаанд бол 15 байл. Тэгээд нийтдээ 24 байл. Сэмэгт тав ил гэсэн. Гэр гол юм юу гэж хаал гэж юм. Унчж дээ. Одоо гоё. Яг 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 яг. Тэгээ уу трий байдаг. Та нар бодож байгаа биш ээ. Гэтэ ер нь бол яг хаа зэрэг. Ицсан. Нэг арай өөр дугаараа тоо. Яа, бариу цан сүнсгүй гүйтэн зам яарах гэв. Яг сайн гүйчих, сайн гүйчих. Яа, яаж гисэн санацлаа би ингэсэн юм бэ? Хилээ үүд тагтай хөтөр яг хамт юунд явсан юм. Аа. Жийм дэвсгэсэн. Тэгээд тэгсэн чи хилээ үүдс 97 байсан юм их. Баяртай. Тэгэл за 100 руу орлоо. За одоо яг үзье гээл тэгэл. Одоо ч 74 штэ. Тэгээд ер нь тэгээ хоол. Хоол. Тэгээд дасгал. Тэгээд хоёун багш та тэгэл. Одоо яг ихтэй яг ингэ турсан зураг мурга ингээл тавиал ясч. Одоо бүр жимийн багш шиг сүултээ бүр хүмүүс чадчихэл сайн маа нэг юм асууцгоо гэж тэх юм бол тэгээд ерөөсөө дэлмээ явуулаач гэдэг. Одоо ер нь баг хөө. Яа надад ташуулаа. Одоо саяг шиг баг юм зүү хоолтын коуч мөж болчих юм зүгээр. Аа ба нэр амар асуудаг. Аа. 25 төрч. Гурил үрэлийн хот гэсэн тэг ахсан биш тэг. Нэг 25 жил байсан шүү. Төрүүч л бас нэг ч 20 гарна тус. Сэтгэл алга ташаагүй л тий. 20 гарна. Бичгийн яа юм хийгээд ингээд хитэн сараар сууч гарч нэг явуулста сайн байв шүү. Гүргүн шүү урташ нэг юм дөрүлжин л ах яваад байгаа чи. Нэг бүрэн гэж юм уу? Тэг. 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 Аварч нэрээ чаал үрэл. Ой, юм ярьж штэ. Сайн уу? Ой, хүн байс. Репрваны мэрлээ. Юу асуусан бэ? Аваргуу асуусан байлээ. Аа, за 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 за. Яг юм том мото чи нэг ихээр амар ухаантай юм гэдэг шүү. Тийш үү. Аваргуу болсоо ямар үнэн. Хурцлаар бодчихс нэг үү аваргуу. Аваргуу болсоо гэдэг нь намайг авахтаа байдаг гэж байгаа юм. Би юм боддог талаар чи штэ.
Нагнатлаг. За, за, за. Супер шичит авла нэрэнд. Супер шичит. Эс одоо ингэж тэнийг масах уу? Дэлгүр нь штэ. Дэлгүр чи орж ирээд юм юм хосох гэж оролцож байгаа юм байна уу? Яста тэнийг байна. Яг бүр өөрөөр таарсан штэ. А за. Сонссон. Камера. Чи өөрөө байгагүй юу? Өөрөө байна. Аха. Тэгээд бүр аваа явцсан бичлэмжлэн тустаа тэгээд. Хм. Мацаач биш гэх юм байна. Тэгээд бол их баригдсан. Баригдсан аа эзэн. Баригдаагүй. Олохгүй юм штэ. Камертай гэдэгт мэддэг юм уу таньч? Камертай шүү дээ. Би мэдээгүй их хөл. Чадцсан уу? Давшиг минь мэдээгүй юм шиг. Манай сүйсийн хараа нэг охин яг тэгсэн юм байл шүү дээ. Аа сүйсийнх бүгд мэддэг юм дөө гэдэг. Ангийнхаа охиныхоо картны ягаад. Тэгээ ихтэйнээс мөнгө нь авсан чи. Ихтэй юм чи зүгээр гацсан сайхан. Зүгээр хэдэн талаас зураг дарцсан байж. Мэдээ юм чи мэддэг юм байл шүү дээ. 600k авсан байгаа чи. Бүгд үү? За, бүгд дараа онлайн гэдэг. Бүгд үү? Бүгд үү? Бүгд үү? Валентинар гэдэг шүү. Валентинар холгаа яг. Эсвэл нэмэгтэй те. Хасгатай байлаа хэд зургтай. Шаас юм аа. Хайртай шүү. Мартар гэхэл мартар гарч ирээд нэг өдөр цаахан баярлаа. Ахиад. Тэгээд нөгөөдгөө суунгууд дараа нь цэргийн баяраар эмэгтэй нь орно. Яа яа. Тэгээ тав мянга төгрөгийг уншуулж штэ. Зураг нь жоох. Тэр зураг нь цаашаа яваад нөгөө дэлгүүрээс гараад ингээ явсач. Машинтаа суугаад явсач. Бас цаг цаг гэж. Тэгээ сая яаж байгаа юм бэ? Сагийн хэрэгтэй байна. Энэ чи коммент нь шүү дээ. Хийдэг ажил нь шүү. Зүгээр зүгээр. Зүгээр бартаас уртсан байх нэ. Захад хугаат орчих. Нэр ингэсэн. Чи нүгөө. Чи хоёр дахь даацтай үг. Тэр. Торч. Зааг ус дэнч нэг аа. Дэнч. Чамаг ингэ байнгын хэнийг ингэ тахэр ихнэр чинь штэ. Ихнэртэйгээ танилцаад хэр удаж байлаа? Манай ихнэр нэр яа. Үнэхээр царайлаг. Одоо нэг дөлгөөнөр хүүл юм байна. Өөр чи дөлгөө. Хөөе нэр. Инээх тултай. Инээсээ гал. Тэ. Инээсээр байгаа царай анзаараг юм шиг. Тэрэгээ нэг хүүхэд гарсан байсан. Ямар хүүхэд? Ямар тэрэгээ зүгээр нэг юм байх гэсэн. Дөрөв явж. Хурдан инээлгээд байлгав. Тэрэгээ нарж харж ирсэн нь хурдан инээлгээд тэр шигэд уурд. Тэгээд цол сайхан хүмүүстэй гээд. Тэгээд яг хамт явж байгаа нэрэ дүүтэйгээ явж гин л гэдэм. Оо за. Тэгээд надаас одоо 6 дүүгийн охин байтгийн. Аа за. Бас эфемер хөтлөгч байсан. Манай юу сэтгүүлчийн Мойсес сэтгүүлчийн нэгдүгээр курс байж байхдаа манай ахынд дадлагаар ирээд тэгтэн би нэг эфемийн санал. Их сайн дадлал хийж та юм зааж өгч байгаа юм байна. Өгч байгаа юм болоод буруу юм зааж өгсөн байна да. Аа тэгээд. Ингээл одоо. Эсвэл би тэр чи 3 4 жил үргэлж хэд хөөхт болоод. Ер нь бол найралт тэгж л явсан уу тий? Найралт ерөөсөө Энэ яг гол зүйл гэсэн юм. Заах юм байна гэхэл тээ. Сэний хэвээ биш үү? Өөр ихтэй юм байгаа хөлөө. Яаж найрснаа ирэл гоё юм шүү дээ. Сүлд мань нэтрэл үзсэн хоёр их хөр хөвгтэй
тийм үгүй охин тийм үгүй охин тийм аа хийц үгүй тийм эхтрээ яаж найрч яа одоо бодохоор тийм зөөгч хэсэ энэ лондон дөрөв замын лондон pop гэдэг шүү дээ тэнд чи ойлоо зөөгч тийм баруун дөрөв зам айгу болцооны газар байсан тийм тий тухайн үед чи бас лаг лаг байсан шүү дээ тэг өглөө өрөөний ээлж зөөгч ажилтдаг шүү дээ одоо байгаа хаа стол нэг эхнээс нь эхэлсэн гэдэг шиг тийм тий тэгж явах тал тэгэл тэгэл найраал тэгэл зөөж авч явах арай өөр тийш ороод хойд аадахгүй заа зөөгч бол нэг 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 зөөгөө техникээр очиж захиалга өгч хэрэг шүү яг зөөгч хийж байх үедээ бас бааслааг юм аа тэгээд дараа нисэн чи хамгийн амар гэгэн номын сан таарсан аа нэр юм уу өөш гэтээ хараа жүжигчний анги ойтнууд чи харин жиг ном шүү дээ шүү яста аа за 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 уучлаарай нэр рок аа тий судалгаа юм аа тий жүжигч бид нар чи би ч бас сүүл жүжигч юм болсаа тий тий ямар уншдаг юм бэ лээ ягаад гэвэл багшиг асуугаад аа тий трик хаа нэр рок хаа тэгэл номын сан таас чи манай хүн ч бас тий ном төрчихсэн нэг охин аа тэгэл жан жан тэр орой баан дөө баан дөрж байгаа аль бисэн талцсан гэдэг. Энэ дараахан дугуй хүмүүс яаж эмхтэй нэртэй би хүслээ. За энэ хүслэгийн ихтер мэхтер бүгд энэ өөрөө л би яриад хөөх. Хэ? Ваа. Тэ удах нь яах вэ? Би яагаад би яагаад хүслэгийн хөрмө хөлтөж байна. Тийм шүү дээ. Хүслэгийн одоо бит ой бэ аа тавир нэг хөксө өсө хөксөн гаваа гоо хүлэг зөө сайн хэмтэн явсан чадвар таамаг зүгээр ийс болохгүй Тэгэхээр яг бас дуу учраас биш ээ тий. Бас гайв шүү дээ. Гайв ах яг санти яаж вэ? Зарай тарагч юу гэсэн яг яг баруун гоц. Би байгаль нь шүү. Онгон нь шүү. Чи тачи цог. Шүү баруун. Гараа шүү. Би зөвхөн отогч. Сашин гэсэн юм уу? Энийг яг чиний болгоё даа. Яа яа та. Чаана шүү. Хүрэх чи амьдралтай гоё машин хэлэн шүү бас. Тэ. Үзээчгүй дэр чи гэж. Биш форестер юм дээ маа. Оо, форестер тоо. Аа, тэр. Наа, нэг их гэдэг бол. Тэгтээ энэ форестер шалгаа байгаа юм. Шалгаа байгаа. Тэр яг 7 жил болчихсон. Тэр форестер юу юм бэл, гоё юм лээ. Хайртай машин гэж үү. Гайгу ол мод боломжийн юм уу? Гоё гарч ирлээ. Тэр юм яасан бэ? Тэр манай садан мод учраас таар таар мал манай дээр бид нэг чи. Миний форестер зүгээр. Гураал. Дагалахгүй л урд нь явчих. Тийм бэлээ, гоё. Яг гоё. Тэгээд хац монтаро зохиос тэр явах. Өнгөрч байгаа даа. Тэ чи одоо яг пүрүүс рүү явхаар болсон юм. Тэгээ гоё цагаан газар. Цагаан газар янзын. Хоёрсоо шиг гоё байна лгаа. Тэр бас нэг одоо хүүхдээ анх тэр сар суугаад хүүхдээ болохгүй баг 5-6 жил басна. Аа. Оо за. Тэгэл ирэхгүй байхгүй юу? Ингээл сар болгоод тест үзээл тэгэл ирэхгүй. Тэгээ нэг ирсэн шиг хоёр ирэх гэж. Яа. Баярлалаа та. Бурхан яриас. Дэлхий зөвөрчөө гэж яаж шиг л байна. Аа. Ити шок өстө. Өөл би ч өөлийнхөө болохоорсон тэгэл. Хөө охин хоёр байгаа. Эхлээд мэдээ сонсч үзээл. Дараа нь ихэр байх сонсч үзээл. Хөө шууд. Тэгэл хөө охин хоёр байгаа гэж үзээл. Дараа араас нь ингэж лээ. Тэгээд нүдлс. Тэгээд жоохон гээд зүгдэж үзээл. Бас тэгээд манай хүн тэгэл түүж би ч яг хэвтрийн хүн киноны банкеттэй байсан чинь төрч юу ачлаа гэж усгарчлаа гэж.
Айгу халгаар оцсон юм аа биш тийш. Тэгэл энэ сонхоор нэг яг яцх амир өмсчихв чи. Тэгэл яг ингэ амир хаалгаад байна. Манай үлдээ яаж хэрэгэл үз. Тэгэл чинь манайс татуулж байна. Тухай бит. Манай муу ирчих түгэх хий тэгээд яг ингэ хөөх төрхөр их баярлах юм аа тий. Манай ахын чинь бид хамгийн хэцүү юм нь бид нар л хийх юм дөө тий. Гарч тий. Шарч мартаа да. Шарч. Манай охин ингээд алхаад ингээд сураад би алхах гэж би амар уулж ирсэн. Өөр ингээд тайлчихсан. Амар тоглол тийм юм. Яг хүүхдээ ажиллах хамгийн их. Манай охин сайн нэг сүрэг дээр тоглоод тэгээ ерөөсө тоглол моглоно гэж тоглоог байхгүй. Мазраа бит хоёр проб зарлаад 20 30 хүүхдээ цуглуулц. Тэгээд натурт гарах гээд хүүхдээ бүр хатмид авчиж хөөх. Тэгээд хатуултаа маргааш нь явах гэж шундаа самд нь хуцсыг хийцаа авчиж хөөжсөн. Тэгээд дөрөвтэй. Гэсэн чинь нөгөө 20 30 хүүхдээс нэг 6 хүүхд сонгоцсон байсан. Тэгэл нөгөө мазраач нүдэл проб даал нөгөө 6 хүүхдээс хэнийг нь авах вэ гэж нүд ч нүдчихсэн аа. Бит хоёр нөгөө нэг хатмих руу явах замаараа студиэр дайраад провч байгаа хүүхдүүд харчих. Тэгээ провч байгаа хүүхдүүд юм харчаад явгийг л гуруула орчоод ерөөс хүүхд мөхтэй тоглоно гэж бодов. Сэсэж базарч үгүй энэ чинь одоо энэ нөгөө дэрэгт хэрдээ харалтаа маралтаа гээд. Тэгээд манай охин тоглоомодоо тэгэл натур дээр очиад тэр амар хүнд хүнд исцээ. Тэр 9 шидийн буудуулж модуулж аян зэрэг. Элбис нь өөрөө ингээл хайлт бол. Нийлэмрэл го буруу харас болсон. Тэгэл тийчээс тэ манай хариулагчтайгаа юм болоо. Тэгэл хариулагч дэлгүй байлаа тэр гоо. Би өөрөө очиад тэгэл загнахтаа сагнаал аргадахтаа аргадаал. Тэр хүүхч юуруус нэг юм. Хотод ийм амар бүх юм бэлэн цэвэрхэн ийм юм. Одоо бид нар бол натур дээр очиход ястай чиг сатраа руу орж байгаа ш нь сар болвол хүүхч юуруус тийм тоот юм бэл. Шууд хувцсыг ингээл солиал ингээл тавиуд яг л тэр ертөнцөөрөө л ингээл яваад байгаа ш. Тэр ертөнцөөрөө явж байгаа тэр хүүхдээ чинь томчууд өөрсдөө ажил хийх гээд тий одоо юм хийх гээд тэгээд өөрийнх нь дураар ингээд тэгээд ингээд дээрэс нь ингээд нүдэн уу хаарч чадахгүй ингээд өмөрөөл бүрс аюу хүсээд тий. Тэгэл хамгийн хүндийг нь тэгэл хөөх юм уу ихчүү тий. Сайн тоглоод дээр бас манай баясагийн хүүхд бас баясаа шиг зүгээр. Өмөрөөл байгаа шүү. Комеди юм дөрөж таав өмөрөөл байгаа шүү. Манай хүүхд эдний хүүхд эд чинь тэр тэгийг зүгээр ингээд буулгаад байждаг. Гараад тахгүй. Эсвэл да ус мөсийг нь аваа хийсэн чинь танаа бүгд тоогоо танихгүй нөгөө найзалдаг хүүхдээ нөгөө кино тоглохгүй ус мөсийг хусчаад тэгээд сая киноноос гууж ирээд тэгрээ дээр аваачсан найзууд нь танихгүй. Чи амар хөөрхөн толгоон дээр нэг юм альчуур тавьсан. Одоо тань чи номонхоо юм гээд тийм байна. Хоёр гурван хоног. Цаас ихсах аав За нэг За нэг нас энэ нэг бас тэнцэржүүлж нэг нас сингл юм байна. Аа тэгэ чи На чи сингл. Бас баяугаар гэдэг нос юм байна. Сингл шүү. Гэт нэг айн сингл байна. Аава. Айгүй манайхан. Чи ч яагаад сингл байгаа юм чсэн үү? Харин яг мэдчихвэл яг даамлах гэдэг. Бид нар мэдсэн. Энэ хүмүүс нэг тэгээ эмгтэн найз байдагхгүй тэдний яриа тэгчих 30-тай нэг гайгүй залуу байна 30-тай тэгээ яг л яд ч хүүхд мөхдтэй байгаа үстэ салж нийлсэн юм бол юу ч байхгүй 30-тай тэгвэл наа чи асуудалтай шүү дээ зөвхөн сааш тэгвэл наа чи асуудалтай би жакеттэй хутаа найзлж манай жакет чиг цайлан цагаан хүн зүйл тэгээд баталж байгаа юм байна тэгээд Тэгэхээр их охил амс. Тэгэхээр над жоохон хожуул ирэх юм шиг байна. Тэгээ яг хаа. Ирчлээвэл. Нүг асуулт хожуул ирэх юм. Амьдтай шахаад тэгэл нэг ихээр бөмбөгдүүлэх хөхөө тий. Тийш одоо. Тэгээ хөөхт бөхт гас. Бөмбөгдөж шин. Аа. Бөмбөгдөлт нь л бэлэн байж та. Аа. Нэг хамгийн бөмбөгдөлт яа. Тэгэл цэнхэр ундаа уухгүй хаслах шүү дээ. За. Оо цэнхэр ундааг гэхдээ хөө энэ энержи дэр ихсэн. Энержи дэр буруу хэрэгтэй байна. Ари өөр утга агуулга өгөөд байна. Энийг үр хөө авахгүй байх. Цэгийн асуудалтай. Наатгаа ууж авах гэдэг юм л. Энэ зүгээр энержи дэрийг ягуар гэж хэлсэн юм байна. Гой сэрж. Мань нойрмог. Хоёрыг уучлаа шүү. Энержи дринкийг заавал нөө сэргэж хүч чадал авахаас гадна энэ чинь бас нөгөө нэг олон витамин агуулдаг шүү дээ энержи дринк. Чинь энд бол одоо B, D-ийн төрлийн витамин гэдэг юм. C гэж юм. Т1, B3, B6. B витамин гэдэг чинь болохоор B12. B витамин чинь би мэддэг үс B витамин яадаг юм бол гэж. B витамин чинь
энэ тархины үйл ажиллагаа дэмждэг витаминд нэг юм биш. Б1-с Б12 хүртэл биш. А? Б1-с Б12 хүртэл. Аниусаар зург мургтай үедээ бол ингээд нэг цэвэр усанд ингээд нэг Чингис энержи энтер хийгээл бүтнийг хийгээл гэж боддог шүү дээ. Чингис энержи гэвэл Чингис хийгээд энержи. Заа, Чингис хийгээд энержи хийх юм. Чиний ойлгож байгаа биш. Чингис энержи дрик. Нэр нь Яа яа. Хувцсны дэлгүүрт байгаа юм бэ? Эрэгтэй хүмүүс та нар ер нь одоо хувцсандаа хэр зарцуулж яах юм? Бодоод байхад мөнгө. Нөгөө шавьрсны гэрэл хагуу. Нүцэн дөрөө юу? Хай юу яриадлаа нүцэн дөрөө. Нар тууд нар орчих очоод юу гэсэн юм бэ? Тоо дайтер мөртэй. Хувцас тоосны юм дис. Комси офцер. Комси. Одоо одоо яг нэр ихэнх сонгодтой юм биш үү? Хамстай гэдэг юм хэсчих тий. За энэ энэ би ингээд сонгож ятаалаа бол шууд ингээд энэ юм гэж зөвхөн шийдэх хараад. Тэр нь тэгэл болсон. Энэ бол хувцаа өөрөө сонгодог. Гэтэ нэг хувцаг амар удаан өсдөг. Одоо Монголд ирэхэд яг онгоцны бодол дээр би одоо Монгол руу очиж чинь гээд 3 жилийн өмнө яг энэ малгайтайгаа байсан. Тэгэл энэ малгайтайгаа л байждаг. Харин кетиг бол хамгийн их солино. Одоо энэ конверст аягүй дуртай. Конверсийн кетэнд тэгэд яг өнг өнгөөрөө ингээд байж байгаа. Шинэ нэг улирал болонгоот очиод конверс нэг улиралт open season гээд шинэ загваруудаа гаргаал 50 гоот нь тэднийг нь бол заавал цуглуулж байгаа. Тэрнээс өмнөд подолок модод нэг тийм брэнд брэнд ачвал бүтлэхгүй. Энэ подолок нь одоо ингээд 2-3 жил бүхэл ярилцсан дэр баг интэгэ бийж байгаа гэх үү. Тэ? Тэгри дээр интэгэл очиж чинь тэгэл. Ингээд бүхэл нөхцөл амьдлаар очихын хөвцөн биш хүүхдтэй ямар зарж үү. Тэгин тэр. Бүхэл зүйл хийх. Тэгин шүү. Өөр одоо конверс тэг. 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 Би бол нас гоё мэрмэр энэ тэг хараг та хитэс нэг ялаг гэж шиг. Ун арай өөр мэрмэр байхгүй тэг. Тэг. Яг нэг арай өөр мэрмэр нас гэдэг. Тэг. Миний нэг амжилт чинь юм дандаа өксө дава ихтэй юм динамик явдаг тэгэл. Өксөлтөн дээр их хувцас авал уналтан дээр тэгэл хууштай хөмсөлт тэг. Ингээл янз бүр өксөж бараал яваад байгаа. Тэгээ одоо л яг нэг дүрдэг байгаад байна. Тэгээ бусад ихтэй нэг бол яг одоогор л айх тасрахгүй шүү. Яг 12 сард март бол юу ч хийх авч байгаасаагдал. Аа тэгээ. Айгуул биш тэгээ. 12 сард бол тийм шүү яг. Биш тэгээ хувцас тоод юм байна одоо яг ингэ бодсон шүү. Тэгээ байгаль нь хитүү. Үл хөдлөлийн хувцас их дуртай. Джесси. Зөв. Үл хөдлөлийн хувцас тэгээ үл хөдлөлийн Джесси ч бас үнэтэй шүү дээ. Тий одоо Ямаан тийм бай хүлэмжийн заатын бүүз шифинтер яг мөнгө зорж авдаг 2 сая мөнгө. Одоо сагсны бүүз өмсөж штэ. А энэ бас. Тийм. Тоолж орж штэ. Тийм. Аа. Миний нэртэй л юм шиг. Тэр зоритойгоо нэг бас нэг хэвэл лай хийгээд авсан штэ. А тийм. Уулын бай. Манай зори ч бас хувцсан мөнгө өрнө штэ. Тийм. Тийм. Танай зори. Одоо санжаа. Тийм. Юу зүгээр хувцс санжаа. Юунд мөнгөө өрч чинь гэдэг нь. Яруу харин арай ирчүүд гоё юм ярьж магадгүй багш. Тийм. Яг өөртөө байгаа мөнгөө юунд үрдэг вэ? За, чеки. Одоо яг сүүлийн үед бол ер нь. Тийм, мөнгө алдах гэж үүрэх. Сүүлийн үед. Мөнгө алдах. Яг үнэ хэлэхэд бас сүүлийн яг 1-2 жил их юм аа сонирнол явчлаа. Тэр нь бас баг олж байгаагаа баг шууд хоол аваад ер нь. Дуусчихад байна. Хоолтой хомол бол. Юу? Найч гэж болох юм тийм. Тэгээ одоо хандаа яваа зүгээр яг тийм сүүсэй гэж байгаа. Яг бэсэн гэсэн. Тэгээ одоо бас эргээд сэнгэлсэн лгаа тэгээд. Эргээд. Тэгээд яваа тэгээд одохгүй бас. Тэгээд болоо. Тэгээд яваа бэсэн гэж яваа. Ер нь бол хаалт зүгээр юм тий. Харин тий. Ер нь бол тий. Замлаа бодоход ер нь л тийм ээ. Заавал зэрэг баглааж л байна. Замлаа хийв үү гэж болооч биш тий. Юу яасан гээд хил шивцсэн. Аа. Юу яасан гэдэг гайгүй өдөр байсан. КС-ийг битгий бартаарай. Аа, тийм зовж өгдөг. Тэгээ энэ нь тийм. Тэгээ нөгөө гэр бүлтэй мэдээ зориулж штэ. Гэр гэр тэр яг өөрөө ингэ. Яг өөрөө. Гэр бүлээ хасчих заяа. Тайлбарлах. За. Мөнгөд юу нүнд өрч юм. Хилхгүй байна тэгэл. Сүүлийн үед бол яра яг тийм. Ярьж балах юм. Тий. Уург муург тэгэл тий. Яг тэр ихсэлсэн байх тийм. Сүүлийн үед
жив дүрлээ. Тэг би чи яадаг гэсэн архи бас цуглуулдаг байсан. Бэсти дөө. Арх ийш гадаад тод явж боовол эсвэл ингээл нэг цалин байлга авал. Арх цуглуулдаг байсан. Тэг сая ковидэр дууссан да. Утаа өөрөө хэрэг хийх юм. Филдээ тэгээ дууссан шүү. Йоо йоо. Би ч ихтэй олон кино үзэж үзэгөө. Гэтэ миний кино фэйлд ч үзэгээ бас. Аа. Тэгээ ингэдэг манаас бас ингэдэг ш нэр сониос. 10% шууд яд ш бүх орлогоны 10% хадгалдаг ш. Аялал ч юм уу. Гэр бүлийн хадгалж яг суугаагүй шүү. Аа зүгээр. Өөр тийм боломж лээ. Хоёр төрлийн хүн байна. Яа. Араа тийм юу та. Аялдаг амар аялал юм. Манай гэрээрээ бол. За. Тийм л энэ та. За би бол бас үнтэй цайтай нэг тийм дарс марс юм хүм болвол авчихын. Яг өөртөө л хэсвэг шүү дээ тий. Сервантанд хийж авдаг юм уу? Ер нь тэгээ сервантанд хийчихтээ. Тэгэл ковид үеэр дууссан. Ковид үеэр дууссан да сервант өөр дүрхсэн. За. А тэгээд машин сонирхол хобби тэгээд машин цуглуулт юм уу? Цуглуултгүй ингээл өсгөл явааддах нэг тийм сонирхолтой баг. Тэгжээс нэг гинт зарчин. Одоо энэ жил ихэд би 6 машин сольсон. Яг 21 он гараад би жилд 6 жилийн машин. Ингээд нийтгүй тийм. Тэгэл нэг машин аваад тоноглож анслаал ингээл тэгэл уншаад. Үгүй. Том машин яваа. Тий, янз ер нь Prus би Prus мөрөс гэсэн аваал ингээл бүнийс Prusтэй ингээл. Одоо тоноглон гэдэг нь спорт биш. Хуучин бол би дандаа спорт машин унддаг гэсэн юм. Одоо болохоор нэг илүү гоё болгоод салон молоныг нь илүү гоё. Надаас машин авсан хүмүүс дандаа ийм хап хийдэг. Одоо сая ихэд би зар тавиад манай байрны зал авчих واخгүй. Тэгээ хажуутлын байрны зал уус өөр машин ямар машин зарсан байх вэ? Нууц шүү. Би нэг RX 400 байна. Нэг Америкас сурчсан. Тэрийг би сая 7 сард аваад тэгээд сая зарцсан واخгүй. Тэр нөгөө Кроме этого, машины чинь инжесор гэж байна. Хин хин. Тэр хобби юм уу? Нэг тийм залуу юм ерөөсөө арилдаггүй шүү лээ. Би ч бүр залуу гэсэн бүр уралдаал, тоглолоо тэгдэг үсэх байх. Одоо тэгээд тэрийг болчихё гэж бодсон чинь. Одоо тэгээд яа бүгднгэр нь ямар сервантад үргэлж юм шиг. Тэгээд нэг хувцсуусан авахгүй тэгээд адуу бол кинонд хөрөнгө оруулж байгаа. Өөрө кинонд хөрөнгө оруулаад одоо хоёр кино продюсерлаад арт нь гарч ийн. Одоо бол нөгөө кино гэдэг нь шинэ юм одоо үүд хаалга нэгдэт шинэ шат руу ороод тэгэл их тийм. Яг ховдоо бол тэгэл нэг одоо тэгэл арх машин хоёр болчих уу. Барыг тэгээ таш шүү. Арх угаа машин. Баагүй. Баг арх хийхин хасчмаар юм. Тэр яг нэг авсан машин байгаад хоёр болоод бүр өөрөөр нэмж зарсан юм шүү дээ. Нэмж зарахгүй. Зөв нь бол дандаа авсан үнэн дээр л өгчтэй. Тэгээ машин авчихад ингээд өөрөөр нь ууны ихээр мэдхгүй тэгээ болохгүй гэдэг хөө. Тэгэл ингээд суудлын солиол юу нэг салон малгнаг ингээд сахин болгож молгоод мэдхгүй нэг тим юмдаа л айгу хоббитай саг үүрэх дуртай юм. Машин үзэж байгаад үүлийн дээр авч. Өөрсдөө машин авах гэж зүгээр юм байна. Тийм үү? Би нэрэ машин дээр үнэхээр ачаалбар гэдэг үг дээ шүү дээ. Тэгээд тэгжиж байгаа нэг угаалгачтай. Суудлын бүрээс ч авахгүй. Угаалгах бас. Би ч их машин дээр. Саадгийн машин нэг удаа амар өрсөлдсөн дээ. Тийм. Тэр юм. Үгүй дүр тийм үү? Уянгагаас үүр. А энэ түр мөнгөө тэгээд юм үүрхэн. За мөнгөө хань тэгээд өөрөө хөшөөгөө бас тоолдог. Тэгээд яг хүмүүс бидний авсан шиг хийх юм бол тийм кейтер шток гэдэг нэрээр одоо мессигийн яг сүүлийн энэ тасгийн. Монгол орон юм дүрдгүү үрд. Одоо бисиж болчихсон шүү. Бичүүл жаки шиг ганц биш үү? За тэгэл ганц үү юм байна. Босоос бичүүл ер нь жоон видео тоглоом дуртай. Оо нэрээ нэг бас нэг сайн. Тийм видео тоглоом. Нэг шинэ лаптоп ч юм уу те ямар лаптоп тэгэл PS5 тэгэл нөө тоглоомнууд тэгэл тиймэрхүү юм тоглоом айгүй хүмүүс байдаг тий. Тий би ч бас хүслээтэй адилхан гаргалах туртай. Ер нь хувцсанд бол ер нь нэг мөнгө хайрлахгүй штэ. Нэг тиймэрхүү тэгэд авчиад идэх. Тий гуталны ёс хобитай.
одоо хөслөөтэй найз тэгээд найз нь дэлгүүртэй мэдгүй би одоо нэг гүрчтэй 3 жил болчихсон. Бас малгай 3 жил. Аа яа юу ч гээд байгаа ажи бас. Одоо би бол нэг одоо ингээл юм хөлтөлдөг болсоос хойш чи. Энд тийм юм хэм очоо хөлтөлдөхлэр амар лаглаг ганга хүмүүс ээждэж штэ тий. Тэгэл лаг амар бэрэл байцтэ заримдаа бас чирэгдэж үрэхтэй тий. Тэгвэл бас нэг жил нэг л хופцаа өсгөл бас болдог. Тэгээд дахиад авдаг. Тий яг зөв. Тэгээ яг одоо орлогоод байгаа л яах хэв тал байна. Нэг жил нэг яасан юм бэ? Нэг гонж юмсэл тэгээ тэрийг ингээд. Нөө жил дараалж юмсэл. Аа. Тий. Би яг бол чи нэг хөдөлсөн гадаа дараас нь ахаа хөдлөх гэдэг юм байна шүү дээ. Миний согийн шинжил би 4 жил хөдлөж байна. Гэтэ олон пижак авахар бас нэг үнтэй байх тохиолдол байдаг шүү дээ, тий. Тэнгүүд бас ийм зүгээр юм бэл. Манай нэг найз 19 оны шинэ жилээр над тусалсан шүү дээ. Зүгээр найз нь туслая чи зүгээр л манай пижакыг өмсч ингэ хэлчих гээл. Story гэл нөгөө юу нөгөө бөөнжигийн Taylor гэдэг чи тээ. Тийм, Foton Taylor чин тэгэл миний би чин 20 хэдэн шинэ жил хөтлсөн шүү дээ. 26 шинэ жил. Тэгэхэд тэгэл баг өдр болгон өөр пиджак хөмсөж байгаа юм чи. Ваа. Та буцаад өгч дээ. Тэг буцаагаад өгч дээ. Нэг саржангаа нэг пиджак таа. Нөгөө шинэ компани мэдхгүй юм чи миний пиджак. Тэг сүлдээ бүр бөөнжиг төр чи яриад. За өнөөдөр James Bond шиг болъё гэж бүр. Бүр тийм болчихж байгаа юм чи. Жакет доороос нэг ордог л хэлтэй. Бэж яах готл. Занги авс. Ер нь тийм түрээсээ үүчтгэнүүд бас смерсэр гараад байх шүү л тэ. Аа. Тийм тэгээд хослоос л тэ тэ. Баркад тийм баркад дээр. Жинхэнэ үс хөлжүүгөө ч одоо манай юм хэлтэй жүлдэг. Тэнгүүд нөгөө тэ байгуулгууд чинь миний хувцанд тааруулаад өнгө аясаа өөрчлөө. Та James Bond шиг ирэх гэж байгаа бол бид нар бас шинэ жилээ байгуулгад шинэ жилээ бас нэрлэлээ дим. Тийм тийм нэртэй болгоо бид нар бас тэгж ирнэ. Бид нар гэж нийтээрээ тэ. Нэг юу Энэ мян нэг шүний хөлөө гэдэг шийдэлтэй байхгүй. За. За. Одоо энэ хин аагийн маагийн нэг энэ бэндмедиг аагийн эдэлцэх байгуулцах. Тэгэл тамаг нэг мян нэг шинэ жилийн юм юу та. Тэгэл үүдэнд нь юм лимпч юм чи суугаад тэгэл манай авраг могоо зогоо очив. Сүүлдээ номеруудаа чирэгдээ нөгөө ирж байгаа дуустал бостой хөтлөг юм арабч юм байна уу гэсэн хэрэг. Тэрнээ чирэгдээ тавтай байна. Арабч. Хоцсой байхгүй юм. Арабч өнгөө өстө бүжлээд гараад ирээ гэдэг. Тэр гэдэг. За би арабын шах байна. Шах гэдэг. Одоо та надад тарцгаа гэж. Тэгээд зохиомж тавьдсан шүү дээ. Тэгээд Тэг. Аа, үүсээ хөтлөж байгаа юм. Яг бүр дунд нь ороо ингээ баярлаа сууж үтсэн үү? Аа, үүсэх үү? Аа, бүр ингээ найзууд болоо. Тэгээд бүр тэр харамч аваа удаа. Дараагийн next юм явж уусан. Окей. Окей. Яа яа окей. Энэ тайл байсан л да. Гэтэ яг шинэ жилийн мөнгө авангата гараад бүгдийг дайлцсан. Би та хөтлөхөр амар хүнсдэг байсан. Тайсны ард юм идэ дайлтай байна шүү дээ. Тэгэд юм идчихэд гараад ирэхээр дуу хоол өөр болчихдээ шүү дээ. Шүүлс мөс ялгараад. Юм идэж та тэр чи юм ярьж чаддгүй юм байна. Тэр юм идэхгүй тэр шигээрээ мэрэгцээд ирээд байгаа. Тэгэл хүчнөө цаг чинь. Юм идэхгүй. Юм ч За усл уугаад байна аа юу гэсэн. Би жоо өөр хэрэг. Нөгөө зам газар учраас тий. Хоёр нэг пи уух уу, шинэ татчих уу. Шал дэмий хий тий. Дэмий хий. Ондоо ороод юм дэмий. Гэтэ үдцсэн байт тий. Биш нэг олон шинжил хөтөлтөө болоод тэр юм уу зүгээр. Яг адилхан явчихсан шүү дээ. Раунд раундара. Аа эхний өдөр чинь хэл тэн. За хоёр тушаа. Тэр яасан юм бэ? Чи хэлэв нөгөө. Чи хэлэв чиний үйлс.
Юу би хоёо. Уусан нэг тийм их шинжил хөтөлтгүү тэгэн цөөх хэдэн жил шинжилгээд нэг удаа бүр яг шинжил арга хэмжээ дуусчаад манайхантайгаа явуул та гэж бид хэд караг орох чинь. Чи гэхдээ юм хөтлөхд айгу добр явуулаад тань тий. Нэг зөв төв зөөлхөн магадгүй бай тий. Сайн байцгаана уу гэдэг. Тий зөв нэг ингээ ингээ яваад ахаара. Тийм церемони юу? 21 оны шилжүүлснээр. Тэ яст тө. Бүгд караг ороод. Тэр сайн гоё юусан. Тэгээд гоё найзууд тосоо захирлуудтай нас. Тий. Манаас комеди дээр үздэг. Ер нь амир ойрын найзууд тосоо. Тэг би бас сүүл хоёр найзтай бас нэвтрүүлгийг үзэж бол бас мэд хөргмөөрэй бас. Сая бас би нэг бас байрын олж гисэн хасан ч бас харилцаа яваад байгаа байхгүй яа. Тий. Римакс надад амтайгаа. Төв амгийн. Яг гэсэн дээр спорт машин дээр ярьж бүгд хөдөөнийг наа. Яг нөө. Яг ижил явдаг гэсэн нөгөө хажуугаар нөгөө нэг янз бүрийн юм пими уухгүй зүгээр яг шотоо аваал нэг 2 3 хоног тий. Тэгэхэд бол яг гайгүй юм лээ. Тий. Баймаас сохдохгүй. Болно гэдэг шиг. 2 жил бид нар хоригдлаа шүү дээ. Заавал надад бол 24-нд л ороо л гэлээ. Тийм үү? Ямар ирт ирэх, ямар зөв юм байна аа. Шинжил тэмдэглэж болно гинүү. Мэдхгүй заавал ороод ирлээс нэг ширхэг лав гэдэг. Тэгээ хилж болж гинүү. Харин тий болж байна. 24-нд 24-нд байхгүй болоо. Ингэ ч яваа ийм газар орсон. 24-нд 24-нд цаг цаатаа. Бүр ингэ нэг шинжил бүр өдөр давхцсан байдаг нэг нь сунгаад байдаг шүү дээ. Тэ? Тэгэнгүүт тэр нь яг тулангуутай болжсэн тохиолдолд гоо бид төр болчлоо гэх юм. Би болохоор шууд урьдчилгаа авчих таавал яг тийм болгоно. Бүр урьдчилгаагаа буцаага өгчихүү гэдэг бүр. Тий, тий. Яаж яах вэ? Тийм байгуулга байсан ш нэрэ. Би тэр яаж вэ гэдэг. Надаа бас байсан яг. Тэгээ тийч яаж яг тийчний 25 маав нэг тийм оргид өдрүүд байдаг ш тээ. Тийм өдрүүд баахан зэрэгцсэн байж хат авчаад. Хүмүүс болчтой нөгөө хүн рүүгээ буцаа гал нөгөө болгийг шинэ рүү ярьж байсан тий. Бас тийм шүү нэр ядаргат гэдэг шүү дээ. Тэр нэг захирлын нэг юм хүчний юм ороод ирдэг юм шүү ингээд. Тэнээр л төлнө гэж шууд нэг тэгдэг байж бас магадгүй те. Цахан багт комисс нь шийдсэн байдгүй ч дотоод зөрчил те. Тэ. Уугаа энэ өртөл ингээд. Захирал ороод ирдэг. Аац димээ гэл. Уугаа захирлаа менежер нь хоёр тэгээд жил хоёр гэл хэдэг. Сүнжин хийдэг. Тэр нь офшор яах. Тэр ах. Тэр маш асуудаг баха. Тэ. Заримдаа бас захирлын нэг яг ганц шийдвэр байсан. Шинэ жилийн баг гэдэг нэг гаргачихсан. Комс гэдэг. Комс гаргачихдаг шүү дээ. Тэгэл тедэрн хоорондоо ярилцал. Тэгээд багтаа танилцуулга. Баг. Өөхгүй наатаха болмол гэсэн. Тий, яг захирлын нэг юм цавчаа хараад ирдэ шүү. Цаг цас гэл. Дэс бас тооч гээ. 30 доо тооч гаргалж байгаа гэдэг. Зөв орж ирэв. Яг манайд их төрж ирсэн тедэрн юм ус тийм тийм хүн нэг цахиалгаар хэлсэн. 100 гэдэг. Гэвч тэр сутаар хэлсэн. Яг л энэ жилийн шинжил багт удаа хэлээ. 20 оны шинжил гэн болох гэсэн юм уу? Би бүр 11 сарын дунд хүртэл урьдчилгаа авсан юм шиг байна. 10 жилийн цас шүү дээ. Яа яг үйл ажиллагаа гэсэн үү? 10 сар хэцүү юм байлаа. Хаан багны нөгөө хаан багны нөгөө гүйлгээ амжилттай хэрэглээ гэдэг нэг юм шиг. Сэт зүг шиг. Яг тэр хүсэл шиг ингэсгээд. Одоо яг үгүй. Шинэ жил мэл хийлгээ зүгээр. Тэ. Тэ зүг. 10 сарын шинжилгээс хэцүү тоос. Өөрөөс ихсээ. Окагийн нөө нэг юу те. Магашин дараа. Магашин дараа. Байгуул болоод дэрэс. 18 он уу? Тэ 10. Хэрийн үнс 17 он. Тэ. Нэр яг нэг сэтөв өөрчлөлттэй шүү. Тэ. Цаг үе. Тэр жилийн дээр. Яач ч бас муцаа шинжилгээг ороод байна те. Шинэ жилдээ гэхдээ болгоо нэр. Шинэ жил л та. Шинэ жил болгоо. Тэр чинь бас албан байгууллагууд нэг офис сууж байгаа. Тэгээд тийм яг тэр бүрэлдэхүүнээрээ л нэг яг үндэ ресторан сууж байгаа шүү дээ. Тэртээ тэргүй л ингэж явж чинь одоо гинт нэг шинэ жилээ болох гэдэг юм аа. Эсвэл ч гэсэн 3 шинэ жилээ бас бодож байгаа. Тэр зүгээр та зүгээр агараа. Та тавчих гээ. Нэг ярьцлах жил мэдгэл байгаа шүү дээ. Дөрөлт тунгаа хийлгэ шинэ жилээ тэмдэглэе гээд. Юу дөрөв? Биш 3. Йоо харуулчихсан шүү дээ. Тэр нэр тав яа таамаар орсон. Яг зөгчих. Чекин. Наадмар халтур хийсэн үү? Ээ. Ийг байх үү? Дайрны май май хөтлөө сонди шинжил хийх юм уу даа? Сонди шинжил ээ. Шинжил. Сонди шинжил байна. Наадмар өглөө өглөө. Сайн байна.
Одоо нэр яваад шинэ жил хойшлуул наадмаар тэгэн шүү. Гэт чи тэг хийчих шүү. Наадмаар сайхан. Зум мундтай алтур ивэл гоё их те. Үгүй гэтээ шинэ жил гэсэн чинь наадм гэсэн чи үгээгүй юу залахгүй нэг айл байдг усна. Шинэ жилээр яасан зассан ёолк наадмаар орсоч бэж лээ. Хураахгүй. Тэгт онгой. Нэгдүгээр ороод байхад нам. Тэр яг чинь тэгээ эсрэгээр 11 сар болоход анхдагч болж хамгийн. Ерөөсө тэгээд би бодсон шүү дээ энэ нь ерөөсө хураахгүй болов уу гэж. Хүүхдээс. Тэгээд тоглоомгүй тийм манай наг цахөрг одоо бурхан болцол та ээж яах. Олон хүүхдтэй байхгүй. Миний үеийн тэрсэг нь 4-5 хүүхдтэй. Тэгэл тэр тэднийд би айгүй их бужигддаг гэсэн. Тэгвэл баяр болонгууд ёлки цэддэг гэсэн шүү дээ. Ямар ч баяр болсон. Хүүхдийн баяр болсон. Тий. Тэгээ ёлк нөгөөдөлд баярлаад ёлк манад ёлк цацсан. Би тэгээд жоохон болохоор тэднийд очих туртай очиж ёлк харна гэж 6 сар мэд. Тэр бас нэг гоё тэр үлийн нэг уламжлал байх. Нэг манай нэг наг цах бас. Тэр нэг гоё вайб өгөөд юм аа. Тийм. Хийлээ байж гэсэн юм бол мартахгүй юм. Хийгэн бовс хийл модор. Модор шиг. Та нар одоо чи жишээ нь ганцаар амьдэрдэг үү? За одоо яг ганцаар. За ганцаараа л энэ да. Муутай. Яг нэг юм гэдэг соёлтой гоё цай нэг юм зохиолын дуу чи царай гаргаад. За. За өөрөө яг ихээр гээд. Хаа ч яг төсөөлөйг жакил хийгээдсэн дээ өгөн. Яг яг хананда хаалтруу хэмтэй. Тэгт ихтэй ингээд манай найзууд шоолоод өгдөө. Би ганцаараа амьдэрдэг нодон би гацуураа зассан шүү дээ. Би юу засдаг байхгүй. Мөнгө тавьсан бүр. Тэгээ өөр дөрөө мөнгө тавьж штэ би чи. Баатар байж байгаа ямар мөнгө. Муу энэ одоо энэ одоо өөрийгөө саатуулаад яваалт болох цасаар би. Шоол өгсөн. Ямар амт юм тийм штэ зүгүй штэ ямар хот юм нэрэ. Тэр чинь бас гэрт хүмүүс ирнэ штэ. Аа. Ирдэ штэ. Би чи бас мөнгө өрнө штэ гэж. Мөнгө өргөөд. Мөнгө өрнө штэ. Гэрч гэрт хүмүүс ирнэ штэ гэж. Тэгээ хөдөлгөөний баахан мөнгөтэй болчихсон. Нэгдүгээр орсныг бас тоглоод удаад. Байдаг тийм ямар ч юм тийм байсан ч гэсэн дараа нь бол гайгүй царайтай хөтөө суудсан гэдгийг мэдэх баха санти. Санти чи болохоор яриа гараа суудсан гэдэг. Хотла царайнаас ташгүй шүү. Хотла монхооч аа хүн өөрөө. Дугалгар дээрээ суучаал. Яг юу бодогдсон юм бэ? Үгүй нэр тийм сохтой хүн шаачих гэдэг л гэж бодож байгаа чинь яг ингээд салганаа. Гэсэн чинь өөрөө манай жижүүр авах байсан нэг бол цахилгаан бараа гэх гэж үзүүлж үзүүлээ. Тэр чинь бас нэг зохиох уу гэсэн дээр нэг авч байгаа. Тэгээ би яг тийм ганц юм авч байгаа гэсэн тийм чинь үгүй яг одоо тийм зүйлс сохно гэж байна. Эврэ тий. Бас аялал. Хуучлаа уучлаач гэж байгаа. Уучлаа уучлаач чинь ганц юм авах гэж байна. Тэгээ энэ бас ганц юм авах. Яг энэ тохооч юм яг юу юм бэ? Ан хамгийн сүүлд түнтэй муудад яг ингээ гад зүрүүлсэн хэвчээ одоо батар. Би бүр ирээд. Аа үгүй. Ирээд ондоо. Ирээд байха. Ирээд байхад гэсэн. Тийчээ тэгвэл яг нөгөө тооч шиг зодон болсон байхгүй. Яг тооч дээр гардаг шиг зээ яг. Ирээд байгаа Монгол залуучууд хоорондоо зодолж байгаа. Солонго гэдэг нэг ресторан байдаг. Тэгээд ингээ бүү замын аа бид нар ч бүрээс бүү юм уу тэр чинь одоо 2008 онд хамгийн том зодоно а зүгээр хамгийн жижигхэн хамгийн сүүлд их юм сая натур төр кино зурган дэр нэг моциклтай нэг сумын заан гин нэг бүх хурж ирээ шүн бүр натур самраад болдгоо
Үү бүх оператор дууныхан гарч ирээд ингээд заха та болчих молчих. Тэгээ би гараад миний өшөө одоо би яваа мөн наа чи ингээд яаж юм аа чи гэсэн. Манай артгаас айл майл гал. Тэгэхээр надаа бид нэгэ зурга дуусгах чинь маргааш нөгөө төр явлаа мөн явлаа гал гэсэн чи. Моциклороо нөгөө майхан дайраа. Үх ингээд өвчтэй. Тэгээ би нөгөө моциклтер нь очиж шууд түлхүүрийг нь аваад унтраац واخхой. Унтраангууд түлхүүрийг нь шидчихсэн واخхой. Харахгүй шүү нэ. Гэсэн чи нөгөө чи буугаад ирдэг. Тэгэл хойлоо тийчихсэн. Нэг ингэж авалцсан ч аваал. Тэгэл хүүхдүүс аваад. Ахил ийсэн. Яг тийм хүлч авас тэгэл нэх олон ч цохоо. Би тийсгэ. Ингээ хөвтсөн өөр балкад балкад гэдэг. Тэгээ нэг гацны ногоон биш. Ан ман үзээ. Аа. Та хоёр. Яг үнийх л саанд нэг орохгүй юм. Ер нь жоохон зодон цахинс хол юм байна да. Эд гүж яхан яарв та ер нь. Би бас стек салдгаа сүүлийн үед те яалаад. Би ч нэг хамраа нэг юу ажилласан. Тэрээс хойш бас одооноос бас юу болсоо гэдэг. Миний хамар хараа. Миний хамар бүрийг тасарч дээс зүр ингээд. Аа. Тэгээ хараа энэ хянганы яс гэж өгөхгүй одоо энд байдаг. Энэ нэг бүр хугарч дээс байхгүй. Тэгээ ингээд хамар нь тасраад амар зогсоо. Миний ч бүр ингээд хонхоод орсон юм шиг дутгшоо. Аканы бүксээр ингээд зогцсон. Биш тэгээ тэр үед нэгэ гаргаж ирээд янцлцсан. Аканы бүксээр яг ингээд нүрэлөө зөхөд хаал цэрэг. Надраас тоолох шийд. Америк зөв зөв. Тоосох шийд. Аа. Юу юу тоосон юм бэ? Зодуур модуур их авч исэн хүн гар нь хурдан явах байлдаг гэдэг үнэн үү? Өөрөөсөө асуул. Би ч гайгүй. Гар нь хурдан явах. Тэр юу гэсэн юм? Гэхдээ нэг юм ширгнээд юм юм болгоны үдэс нэг ингээл өрөлдсгөөд байдаг штэ. За тэнгууд нөө зодуур нь дүр хамаг юм таарцсан хүн бол ер нь их биеэрээ сурцсан байдаг гинэ. Аа тий итгэдэж штэ. Тий тийм болцсон штэ. Тий. Тий штэ би ер нь андамжтай л. Тий болцсон штэ гэдэг штэ. Камер л нэрээ томоотой болж байгаа. Энд тийм камер те. Facebook уу? Угүй ээ хөөе дээр заасан. Би сайн жоохгүй те. Баг энэ дэл хаа нэг шийддэг байсан ба хэцүү болоо. Шөх. Жохон ах хүмүүс хэцүү байдгийн шүү. Хаа нэг бар маранд нэг урдаас нэг 5 жилийн өмн юм уу 4 жилийн өмн ч юм уу тийм бид нар яг тэр ахт нарт болчлоо шүү дээ тий уу тий тэр нэг хаа нэг 35 6-атай нэг тийм жоохон бүдүүн яг таньдаг бишээ тэр ах нар орж ирдэг байхгүй жоохон орчноо мэдрэхгүй нэг би яг тэхэд бүр би нэг эмгтөө үнтэй гэж байхгүй тэгсэн чи ингээ текен дээр суудсан чи араас нэг айл тэврээлээ үу тэр яддаг уу тий үу тэгээд би яг тэр эмгтээтэй бүр ингэж үерч үерхдэг дотн биш. Аа. Гэхдээ ингэ тэнд юм яриад хамт явж байгаа шүү дээ. Тэс чи тэрч мэврээлээ. Тэгээ ингэ нааша миний нөгөө хамт явж байгаа эмгтээ тэрсэн нааша ингэж мөндөл. Зүгээр л хөксүн тий? Нэг юм махлаг юм алтан гинж мэдтэй гараг واخхой. Тэгснээ ингэ би нэг эдэл хэрглэж байгаа юмыг хараад худалж авж байгаа юмыг харсан нэг сугны ус дагуулсан биш. Тэгснээ карт мартер тооцоо ихгүй ингэ ийм урт ийм том төрөвч идэв чи гэдэг. Ингээ нэг баахан ойрт ийцсэн. Гэл гаргаж ирээ шот дор юм аваа лээ. Тэгэл би ингээл хараал хийдсэн чи нүү охин чи өөр лайт юм бэ гэсэн нь хойло байраас өлчэй гэдэггүй. Тэгэхээр тийм дээ байраас өлөө суучих. Ингээ нэг гайхаж харснаа ингээл ингэсэн. Тэгээ би за гайг уучлаа гэл юмэр хийдсэн чи араас нудрахгүй юу. Тэг ингээ харсан чи нөгөө нэг төрөвчрээ духан дээр пад гэж авд. Бараг айц зүгэл байсан шүү дээ. Пад гэж авд. Гар салгалаа л хэрэг. Тэгэл нүүр түг гэл нэг цогсон. Тэгээ нөгөө хамгаалагч нар нь ойлгочихсон болохоор намайг зүгээр ойлгохгүй байсан гэдэг ойлгосон болохоор тэгээд тэрийг авах гэрсэн шүү дээ. Бас аргагүй хамгаалагч хэмсэн. Тэр ч гэдэг амар эвгүй мэдрэмж юм л. Нөгөө нэг ингээд 20 гаргаж ирэхэд нэг том нөгөө 8 чин төрөвчрээд духан дээр пад гэж авдаг. Клаб хийх орж ий та нар. Би бол хэсэг бол амар ортог гэсэн. Тэгтээ одоо бол нэг нэг багш нэг л орсон. Би юм клабд амар дургу. Мэд дургу шиг ороод ингэж юм ярьж болохгүй хөгжим бүм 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 гэж яа. Алтай дургу гэж бас ингэ хүмүүс хоёр хуваагддаг шүү. Тийм. Тэгээд миний хувьд болох жишээ хэлж байгаа юм шүү. Би бол нэг тийм жоохон надад тухгүй байгаад байт. Ингээд. Йоо. Чи тэгвэл ороод хэрэггүй юм байна уу гэсэн. Миний одоо яасан хэлсэн 2 сая нэг. Тэгээ уулцахаар
нэг нь олон хүнтэй клуб юм уу, тим газар, гоё газар орцсон гэдэг. Нөгөөт нь үгүй ээ. Яг машин дэсвэл олцсон, эсвэл нэгнийхээ гэрт олцсон гэдэг. Би тэр нь энэ юм байна. Би дандаа гэртээ тайван. Одоогтээ бас ганц нэг одоо тань харсан зарим хүмүүс бас өдөөд өгдөг болцоо лээ. Аа энэ жүжигч явах чи тийм ээ гэдэг чи. Гэтэ яг нь бар сонсогдохгүй хэлж үлээ тий. Бар барнд явж явахт нэг тийм байдаг шүү тий. Чиний мамбо хэрэгтэй надаа. Нөө жүжигч шааж ирээд тий. Open talk чи нэг ийм хов мов ярьла, ирчүүд суугаа тэглээ мэглэг. Гэтэ ер нь бүгд хов ярьдаг шүү тий. Тэнгүүд одоо ингээд нэг хаяа тийм газар мазраар хоног согтуу бүр ингээд согцсон хүмүүс бас жаас тэгж үзэн шүү. Юу вэ? Чи нөгөө яриад байдаг мэдэг. Хөш. Миний дугаарыг ав. Би маргааш орж юм ярий заяа. Ёо. Тэгснээ би чамд нэг пив аваад үг барай тийм байх гэв. Оо заа тэгээд. Болцонд явсан тэр дээр ярилаа. Ярьсан баха. Манай короны тусад мартамхай болсон шүү. Яг нэг 50 кг гээд нэг охиныг найрах гээд 50 кг найрах гээд аа. Тий, нөгөө болцохоор болоод нэг охиныг амар гой болцохоор болоод 50 кг төлөвлөсөн байж шээ л дээ. Цалингаас 50 кг бичүүлчихээд за орой нэгээр парк ороо те. Тэнгүүтээ паркаар зугаалаа, газ хоол ичээ, оройн такси аваа хүргэж өгнө гэж тооцоолцсон. Тэгээ орой тоглолт тарахсаа нэг дөрөнгө дөрөнгө нэг дууцсан байл те. Тэгэл ирсэн чи нөгөө охин цагаан G класстай ирсэн гинэ. Тэгэл ер нь байдал ерөөхдөө ойлгомжтой болсон гинэ. Тэгэл чин хайчихгүй гэлсэн нөгөө охин. Ол юм итгэхгүй нөгөө тэгээд хэрэгэл. Плюск 17 дахвар орол. Скел аавж орол. Салмаасыг хасах гэсэн. 46500 я. Яа 50 кг авах юм бэ? Тэгээд тэгэл цэвэр ус авч хүрхээ байц гэсэн. Тэгээс тэгэл уцаад байсан. Тэгэл манай хүч өгөөл 50 кг өгөөл тэгэл. Би төрөвсөн марц тэгэл гэсэн гэж. Тэгэл мөрөө рүү орсон бах та тий. Нэр ойдм ойдм бах тийм асуудалт орчихсон үе чинь. Байдаг байсан шиг санагдаад байна шүү. Байгаад байна. Хүн болгоо. Зөндөө. Манайгийнхаар аав хөрг хийжсэн. Охтууд ингээл Мартин Энер гэж барилдсан. Тэгээ тэр үед чинь 5-5 кг-аар нийлцэх. Хүний 5-5 кг л гэсэн чинь манай ингээл ховдын одоо энэ дуу оруулдаг. Боловсрол хийж дуу оруулдаг. Батарч гэсэн лөө. 5 кг авахгүй 5 кг адууны бахаваад тэр гэсэн үгхгүй. Гэрээс эдсэн хэрэгсээ. 5 кг адууны бахаавал. Тэгэл нэг залуу нь болохоор бас 5 кг авахгүй. Гэхдээ надад микр байна гэл. Тэгвэл бүх охтуудаа хэнгэсийн уртлаа микрт суулгаал тэр тедэн номерын микрт таныг өрж байна. Аа тэгээ бандэр нь микрт бүгдийг суулгаал. Тэгэл 5 кг-ийн адууны маха битүү шарж байгаа л нэгний дээр. Шурлаг мурлаг. Аа. Одоо зайлж байна шүү дээ. Аа. Юу вэ түүгэрэд байсан юм да. Нэг юм яг нэг юм ганц бие юм байхад оюутан оюутан бахт яг найзуудаараа яг тоо тэнцүү октоттай ингээд бас наргиж ингээд явах бас гоё идэв шүү те. Тэгээ зугаатай идэв шүү бас. Одоо тэгээд Тэгээ хийж эргэж ирэхгүй. Нэг үтэн цусангийн нас тусаал, нэг үтэн тэр нас тусцсан байсан да. Одоо тэгээ тэтгүрийн нас руу гал явчихин да. Зүгээр давлах утасны оператор л ахаа гэдэг болсон баа. Тэгээ ч одоо яах вэ? Цанаа аргагүй болсон. Цанаа аргагүй. Тэгээр ч одоо бас нэр. Нилээл тогтсон. Гэтэ тэрэндээ бүр дуртай ахын дүү гэх дуртай хүмүүсээс байдаг те. Бүр айгүй ахвал. Бүр чацуу мяцуу баг өөрөөс нь ахвалсан ч ахын дүү гэж. Тэг хөндлөх. Тэ. Маа нэг тийм нэс байдсан шүү. Дургу болсон шүү. Гарыг хөшөө гэвэл баярлах гэдэг. Тэ. Хөшөө гэвэл баярлах гэдэг. Короногоор юм марчин. Одоо бүр нөгөө нэг тавьснаа итгээл барай явж байгаа ч марцсан. Тэ. Уцаа хайгаал юм. Гартаа уцаар чи. Айвар өмөр бол. Тэгээ уцаа хайгаад олохгүй бол энэ өмднө гэрүүнд өгдөг шүү. Тэгээд үгүй би барьцсан уцаа барьчаад уцаа хайгаад байгаа чинь. Бүр өмднө дотор өөр юм болчихсон шүү. Самсргүй бас тийм тохиол байдаг те. Хямхтай. Хүний өөрийн гэлгүй. Самсргүй хүний кервонд гараа хийгээд яг ингээд дулаан цаг баригдчихсэн. А зүггүй. Хамгийн бала мэдрэж бил. Тайландд явж байсан хгүй. Тайландд явж байгаад нэг юу лээ. Нэг Phuket төлөө тийшээ очиод тэд ийм жижиг нэг пад пад гэдэг үг нэг ийм гэсэн юм яа. Тэгээ ингээд ороод суучаад тэгээ би нэг найстаа австрын найстаага хамт явчихсан.
Тэгээд нэг тэрнийх нь хойтолт нэг суучаад. Тэгээд буух гад ингээд яасан чинь нэг хүүхний кермантны бүр ингээд гараа ичсэн ингээд кермант дотор мөнгө зүүн утас утас. Тэгээд нөгөө хүүч миний гар дээрээ стап гэж бариад авдгийг. Ямар юм бэ? Тэр яасан? Миний гар дээрээ стап гэж бариад авч байгаа чи. Тэгээд би өөртөө уучлаарай би өөртөө ямарч тийм байхгүй байна. Айлан даруй. Биш ээ. Тэгээд аялагч маялагч гэдээ ингээд Энэ балаа балаа мэдэрвэж байл шүү дээ чи. Тайланд гэсэн чи катнач ямар амар орж ирсэн. Мача Тайланд явчихсан уу? Би нэг 2 жил байлгүй л. Тэ баа гэсэн чи кик кат гэж. Тайланд ихчний удаа гээд. Асуу ямар юу ч болсон юм аа. Та тоосх уу? За би манай хүмүүс ингэ тоосх гэдэг. Херман хаан байрлалт юм бэ? Хүшээ энэ Херман чинь хаан байдаг юм бэ? Тэгмүүд ифэм хөтлөж байгаа ч удаас уучны дугаарыг сонсоогүй юу? Херман хоёр дахь удаа. Яг юм эргэтэй дэлгүр олдохгүй байх юм. Яах юм бэлээд байна айц. Айц ч юм тийм санал болох ёо. Аан за. Херман гэдэг их сайхан дэлгүр байна. Хүүе хаан байдаг юм бэ? Херман байгаа шүү дээ. Херман гэдэг сайхан дэлгүр ээ. Чи бол хоёр дахь хүртэл. Төв замаас нэлээ нэг холгүй гээл тэ. Тавтай байна. Херминийг зоророй. Залуу насаа бүх хоророй. 25 сар бүрийн 25-аас хойш. Бид нар сурч лээ шүү дээ. Өөр юм уу? Өөр юм уу? Хэлсэн шүү дээ. Лай лай тусгай тусгай кат кат. Кат кат. Ачи яур яц. Юуко чуруугаар ингэ. Өөр нь бол энэ сангийн джем ап штэ. Тий. Тий, юуроо алсан хойно гэсэн үг штэ. Аа, тэн тэн. Замдаа джем ап. Энэ эмгтэй хүмүүс үдчээ чамтай танилцъя гэдэг л хоёр ээ. Эхдэр жарыг үтээс кат кат. Өнөөдөр кат кат байсан. Бүр ямар муухай юм чи. Ингээд биш. Комон болоод. Комон кат гэж байсан шүү дээ. Комон. Гэнэ. Come on cat. Нөгөө нэг юу харагдаад надад нэг шок өгөн. Одоо дусчихлаа. Тайланд гээд.